88 16 75 61. Зараг нь хүлээн авсан. iPhone 7 Plus утас худалдаж авъя. Холбоо дугаар 8095 5299 8095 5299. Оюуны чадамж агтаймын 1-5 дугаар ангийн хүүхдүүдийн хичээлийн хоцроглыг 100% арилгана. Уншуулж бодуул сургана. Хаяг баруун дөрвөн зам Grand Plaza худалдааны төвийн 5 дугаар давхурт 8-ын 6 тоо. Холбоо дугаар 8018 58 тэгтэг 9950 тэгнэм 49 9950 тэгнэм 49. Зараг нь хүлээн авсан. Оюуны чадамж агтаймын хичээлийн хоцроглыг 100% арилгана. Математикийн, гүнзгий, химийн сонгон хичээллэж байна. Эсэлтийн эрхэн шалгалтанд бэлдэнэ. Холбоо дугаар 8018 58 тэгтэг 9950 тэгнэм 49 9950 тэгнэм 49. За зараг нь хүлээн авсан. Солонгосын хөрөнгө оруулалттай компани цахилгааны болон сан техникийн мэргэжилтэй хүмүүсийг ажилд авна. Холбоо дугаар 99-ээс 5323 99-ээс 5323 99-ээс 5323. За зараг нь хүлээн авсан. За шууд эфирлөө холбогдож байгаа үзэж та бүхэн маань 19 тал авахын дуудлагын төв рүү холбогдоод яг одоо зараа бүртгүүлээрэй. 1919 тал авахын дуудлагын төв дээр бид та бүхний заруудыг яг одоо хүлээн авч байна. 15 тал тусгай дугаард мессежээр зараа явуулах гэж байгаа бол Латиосгийн фонд ашиглаад зараа явуулаарай. Ингэснээр таны зар яг одоо эдгээсэн даруйдаа нэвтрүүлгийн баруун талын дэлгэцээр хөтлөгчийн дор харагдах улаан цифр багнаар давхар орсно. Харин эдгээр орж иж байгаа заруудын мэдээллийг та бүхэн за бусдаас төрүүлээд хамгийн олноор нь хаанаас харах вэ гэвэл 1919 тал-цэгэмээс сайт орцчлаарай. Хамгийн давхар даагүй хамгийн шинэ зарын сан бааз 1919 тал-цэгэмээс сайт руу зочлаарай. 19 тал авахын зар санаа маань бол энэ 7 хоногт гараад хэрэглэж та бүхнийхээ заруудыг хүлээн авсан. За өдөртөө хүлээн авъя. Самаа нөө шууд нэвтрүүлгээр холбогдсон байна. Мас ТV. Зараа. За зараа хэлээрэй. Чөлгөн сантигийн За цахилгаан сан техникийн мэргэжилтэй чөлгөн сантигийн ажил дуудлагаар хий. За дуудлагаар хий. Нам даралтын тохиол хадгалт болгоно. Нам даралтын тохиол чөлгөн бодвол бүрэн автоматар болдог. За цахилгаан халаалт болгож бүрэн автомат юу гэсэн бэ? Нам даралтын тохиол чөлгөн хадгалттай болдог. За бүрэн автомат ажиллагаатай болгоно. ажиллагаатай болгоно. За утасны дугаар 99 тэгээс 63 юм аа. Зөв үү? 99 тэгээс 63. За өөр дугаар байгаа юу? Багтаа. Цахилгаан сан техникийн ажил дуудлагаар хийн. Нам даралтын цуухыг цахилгаан халаалт болгож бүрэн автомат ажиллагаатай болгоно. Холбоо дугаар 99 тэгээс 63 99 тэгээс 63. За цараг хүлээн авсан. Шууд эфирс орсон баярлалаа. Баянзүрх дургийн 14 дээр хороо нарантуул захын хойдтол. За өдөрчөө хүлээн авъя. Самано маслэзэн шууд эфир шинэ 7 хоногийн мэд хүргэе. За зараа хэлээрэй, зараг нь хүлээгээд авъя. За Баянзүрх дург гачууртын хаан гэсэн бай. Хасаандаа айд бодох. Удагтай. Хашаан дотроо худалтай юм уу? За. Өстэй дугаар 89 75 тэгтээ. 8901 75 тэг 5. Тэг 7. 7. 8901 75 тэг 7 юм аа тий? Өөр дугаар бүтгүүлэх үү? За ингэ болчихоо. Баянзүрх дург гачууртын гэлцгад байрлах дотроо худагтай хашаанд айл буулган холбоо дугаар 89 тэгник 75 тэг 7 89 тэгник 75 тэг 7. Шууд эфир таны сарын хүлээн авсан баярлалаа амжилтсэ. За заруудыг хүлээн авсан. Холбогдож байгаа хэрэглэгч бүрийн маань зарууд уншаад дуусны дараа хөтлөгчийн баруун талын дэлгэцээр байршиж байгаа. За мөн өргөжлүүлээд 19 тал авахын зар сонь дээр гардаг. Танд хэрэгтэй зар зарлагдсан бол та утасныхан дугаарыг бас асууж олно. Магадгүй та бүхэн маань
Шууд эфирээр хэрэгтэй зарынхаа мэдээллийг яг одоо асуух боломжтой. Зарлан мэдээлэх боломжтой бүх төрлийн зарыг 19-т авахын зарын алба үн төлбөргүй хүлээн авч байна. Зартай холбоотой бүх төрлийн давлгаан мэдээллийг та бүхэндээ 24 цагийн турш дуудлагын төвөөрөө дамжуулан хүргэж байна. Баянзүрх дүүрэг гачууртын гялалцахад хашаан дотроо худагтай хашаанд айл болгоно. Холбоорох дугаар 89-1-75-7 89-1-75-7. Автомашин барьцаасан шуурхай зээл олгоно. Холбоорох дугаар 86-22-22-22 86-22-22-22. За сайн байна уу? Маст лизэн шууд эфир. 88 Баянгол дүүрэг 6 дугаар хүчил хороолол. За сайн байна уу? Шууд эфирлээ олгогдсон байна. Тано. 89-86. За 89-86. 68. За хараатгая. Чадварлаг шаварчин шаврын баригад ажилд авна. Салин өдрөө өдөрт нь олгоно байрлаж ажиллах боломжтой. Холбоорох дугаар 89-68-18 89-86-68-18. За зараг хүлээнлээ. Шууд эфирлээ олгосон баярлалаа. Чадварлаг шаварчин шаврын баригад ажилд аван салин өдөрт нь бодож олгоно. Байрлаж ажиллах боломжтой 89-86-68-18. Сайн байна уу? Маст лизэн шууд эфир. Байна. зар өгчээ. За зараа хэлээрээ зараг хөтлөгд авъя. За Өмнө Говь аймгийн За цагаан хатан за ангилтын жолооч за автын засварчин тийм ээ. Аха. За Тэгээд автын захлагч. за Ажилд авна. за 80-11-11-23. өөр дугаар бүтгүүлэх үү? Яах вэ? Өөр зарах уу та? За зараг нөлөө авсан. Өмнө Говь аймгийн цагаан хатан ангилалтай жолооч, автын засварчин, автын цахилгаанчин тус ажилд авна. Холбоорох дугаар 89-11-11-23 89-11-11-23. За зараг нөлөө авлаа. За баярлалаа амжилтсаа. За өчтөө хүлээе. Самано маслэц шууд эфир байна. За самано шууд эфирлээ холбогдсон байна. Маст ТV. сайн байна уу? 99-44 тэг 8-17 сонгох гэсэн. За харъя. Тэг 8-17. Фермер дээр гэр бүлээрээ ажиллах малчин, сайлчин ажилд авна. Холбоорох дугаар 99-64 тэг 8-17 99-64 тэг 8-17. Зараг нь хүлээн авлаа. За баярлалаа. Фермер дээр гэр бүлээрээ ажиллах малчин, сайлчин ажилд авна. Холбоорох дугаар 99-64 тэг 8-17 99-64 тэг 8-17. За сайн байна уу? Шууд нэвтрүүлэг рүү олбогдсон байна. Маст ТV. За. Ихэн цогцолж бэлтгэх ангидаа ихэл тавьж байна. За. Тэгээд төлбөр нь болохоор 40% урамшуулалтай болсон. Төлбөр 150 мянга. Сарын төлбөр 150 мянга. 100. Аха, зөв. 3-7 хоног, 21 хоног үргэлжлэх хугацаа. Тэгээд ажил 100% зурчихна. За. Удирдлага хөгжлийн академийн цэцэрлэгийн туслах багшийн сургалтанд эсэлтээ авч байна. Сарын төлбөр 150 мянган төгрөг, 3-7 хоног хичээллэн ажил 100% зурчихна. Сертификат олгоно. За. За утасны дугаараа хэлээрэй. 94-25-22-31. За. 70-15-21. За. За зарим л авсан. Баярлалаа.
Удирдлага хөгжлийн агтай минь цэцэрлэгийн туслах багшийн сургалтанд ажилтнаа авч байна. За үзэгч хүлээ авъя. Сайн байна уу? Шууд эфир рүү холбогдсон байна Mass TV. Байна. Сайн байна уу? За зараа хэлээрэй бичээд авъя. За. За. Хоёр ажил гарсан гэсэн. За. Яг 16 За хоёр айлын газар сарна гэж байгаа мó зөв үү? За 16 сая гэсэн үү зөв үү? тий. За утсан хэдөө? 88. За. 68. За. 77 88 68 77 22. 80. За. 13. 23. 35. Баянгол дөрөв 3 төдөө хороолын эцэст усан сангийн хойд хажууд 2 айлын газар зарна 16 саяас ярина. Хол байрах дугаар 88 68 77 22 80 13 23 35 зөв зарна. За заруудыг нь хүлээн авсан баярлалаа амжилтсэ. За амжилтсэ. За шууд эфир рүү холбогдсон байна уу? За зараа хэлээрэй. 90 За 89 99 96. Зөв. За. Toyota Duet автомашин худалдаж авна. Асуудалгүй явдаг. Асуудаггүй явдаггүй тусалтай байж болно гэж байна. За шууд эфир рүү орсон байна Mass TV байна уу? За сайн байна уу? Холбогдсон байна. За холбогдсон байна. Зараа хэлээрэй. Тэчиг бодлоо зөвлөлтөө. За. Төмөр зам байлгүй тэчиг бодлоо зөвлөлтөө. За. 90 18-аас 3-аас. Тэг 3-т хийгдэг үү те? Тий, 90-04-55. 90-4-60-55. За. Мэдээллийн лавлах 1919-50. Хэрэгтэй бошууд залуу түнсэн хизэж ханаа шиндээ энэ тематаараа энэ дугаарыг мэдээллийн лавлах 1919-50. Техник хэмжээнд нэвтрүүлгийн цааш шинэхэн дугаар үзэгчдэнд хүрч байна. Бидний удаагийн дугаараараа уламжлалт анаах санаа чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг ачааг боломжтой сууллыг үзэж байна. Монголын уламжлалт анагаах ухааны хөгжил 16-аас 19-р зуунд нэлээд өргөн дэлгэр цар хүрээтэй хөгжиж байсан ч хувьсгалын дараах жилүүдэд зогсон байдалд орсон байдаг. Тэгвэл сүүлийн 10-аад жилийн хугацаанд дорн дохны анагаах ухааныг орчин үеийн эмчилгээтэй хослуулснаар уламжлалт анагаах ухааны салбар дахин сэргэх үндэс суурь нь тавигдсан гэж хэлэхэд болно. Өнөөдрийн байдлаар манай улсад энэ төрлийн эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг 1200 орчим эрүүл мэндийн байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгээр уламжлалт эмчилгээ үйлчилгээ явуулдаг ачууд гол эмнэлэг суурилыг онцолж байна. Тус эмнэлэг нь 2004 оноос хойш уламжлалт анагаах ухааны эмчилгээ тэр дундаа хануур заслын эмчилгээг бодитоогоор хөгжүүлэн ирсэн хамт олно. Манай эмнэлгийн гол онцлог бол уламжлалт анагаах ухааны чиглэлээр эмийн эмчилгээ, засал эмчилгээ. За засал эмчилгээний дотор бол хамгийн гол нь илэгний одоо БЦ вирустай өвчтнүүд, илэгний хатуурал буюу цирроз, илэгний хавдраас урьдчилан сэвэлэх зорилгоор хануур заслын эмчилгээг хийдэг ийм онцлогтой эмнэлэг байгаа. За манай эмнэлэг дээр бол гадны одоо нарийн мэргэжлийн доктор,
профессор дөрвөн зөвлөхийн бүрэлдэхүүнтэй ажилладаг. За дөрвөн зөвлөх эмч түүнээс гадна эндээ бол ажиллаж байгаа мэрэгжлийн хануур заслаар нарийн мэрэгсэн ийм дотрын чиглэлээр бас мөн нэлээд гүнзгийрүүл сурсан ийм мэрэгжлийн эмчнэр ажиллаж байгаа. Хүн зөөнийхөө эрүүл энхийн манаа зогсч сүүлийн 12 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ачуут хол эмнэлэг нь хануур заслын эмчилгээнд илүү анхаарч хөгжүүлнэ гэжээ. Уламжлалт ангаа ухааны гол 5 заслын нэг болох хануур заслын эмчилгээ нь Монгол хүний бие организм ахуй заншилд тохирсон элдв гаж нөлөөг эмчилгээний үр дүн маш богино хугацаанд илэрдэг зэрэг олон давуу талтай. Ачуут хол эмнэлэгт өнөөдрийн байдлаар нийтэд давхардсан тоогоор 80 мянга гаруй хануур засал хийгдснээс эмчилгээний эерэг үр дүн 80-аас 90% гарчээ. Энэ бол хануур заслын эмчилгээ хэр үр дүнтэй гэдгийг илтгэж байгаа юм. Хануур заслын эмчилгээ бол тодорхой нэг удаагийн багажаар өвчтнийг одоо нас, хүйс, биеийн чин, тамир тэнхээ зэргийг харгалзан үзээд 5 цулын өвчнийг голдоо хандаг. За энэ эмчилгээ ийм өөрмөс эмчилгээ бий. За монголчууд бол одоо эртээр үеэс малаа хатгах, малаа өвдсөн одоо адуугаа хатгадаг. За мөн одоо хүнээ өвдсөн үед нь одоо хандаг ийм аргыг бол өргөн хэрэгж ирсэн. Анаахны дөрвөн үндэслэл судар дээр за хойдын үндэс, өвчрийн үндэс дээр бол одоо хануур заслын талаар дурдсан байдаг. Энэ хүний биедэр хандаг 77-аас 78 суц байдаг. Манай эмнэлгээр бол яг гардаж одоо би өөрөө бие дааж бол 60 гаруй суцыг бол ханж байгаа. Манай эмнэлгээр бол өндөр даралтай хүмүүсийг одоо харуултаас сэргийлэх зорилгоор ханж байна. Эдгээр өвчнүүдийг ханж байна. За мөн түүнээс гадна одоо сүүлийн үед сахарын өвчин гэж одоо маш их илүү болсон. Сахарын өвчний үед нойр улчирхайн суц төвдөр бол надгаа гэдэг нэртэй суцыг бол хандаг. Энэ суц бол асар өндөр үр дүнтэй хөтлөгдөж байна. За мөн түүнчлэн одоо хоолой өвдөх, ангин, за бамбаа улчирхай өвчин, за мөн харуултын дараа одоо хүмүүс хэл ярианд одоо орооцолдог, сааждаг ийм өвчнүүдэд хэлний суцыг бол маш их өргөн хандаг. Энэ бол төвдөр бол жиза гэж нэрлэдэг. За ханахад бол нэлээд төвөгтэй суц юм. За мөн түүнчлэн бөөрийн өвчин байна. За судас бүдүүрх өвчнүүд байна. За мөн түүнчлэн одоо нүдний даралт гэх өвчин гэж бий. Одоо нүдний хараа мууддаг, улмаар нүд юм харахаа болдог, одоо нүд сохордог гэсэн. Ийм өвчнүүдэд мигза буюу нүдний суцыг бас хандаг. Ийм ханаарууд бол өндөр үр дүнтэй. Энд хануур заслаас гадна сүм, ясны шүлэн, шар сүм зэрэг бүх биеийн барай хийгддэг. Мөн хануур, төөнүүр, самнуур, шивүүр, соруулж, жин, зүв, шарлаг болон эмийн бос эмчилгээг үйлчлүүлэгчтэй, тэгш бүртэмчтэй хүргэж байна. За манай эмнэлэг маань болохоор хүний биед шимт хичээл өгөх зорилгоор, тархлаа сэргийлэх зорилгоор олон төрлийн барай хийгддэг байгаа. Энд маань болохоор бүхий зөөлөн барай гэж яддаг. Бүхий зөөлөн барай маань болохоор хүний биеийг булчин суллах, тархлаа сэргээх, нойр гүтэх, шээс алдах, бие ар заах гэх мэт шинж тэмдгийн үед одоо сүүлийн тус буюу шар тусаар барай хийдэг байгаа. Мөн бас бүх биений сүүн барай гэж хэлдэг. Сүүн барай маань болохоор халуун оруулдаг, малын гартай сүүн бүтээгдэхүүн хэрэглэдэг байгаа. Энд нь болохоор элэгний өвчтэй, химийн болон туян эмчилгээний дараа эмийн болон архины хордлого, уургийн дутагдал, хөвгчдөд болохоор шим хичээл ахуулах зорилгоор хийгддэг барай байж байгаа. Гэх мэт олон төрлийн бас барайнууд байдаг л да, дотор дандаа шим хичээл өгөх зорилгоор хийгддэг. Эдгээр маань болохоор манай эмнэлэгт өдөр болгон баригддаг байгаа. 10 хоног хэвтлэхэд 10 хоногт нь барих жишээ. Ачуут хол эмнэлэг нь 20 ортой хэвтэн эмчилүүлэх дасгууд болон барай засал, зүү төнөр зэрэг бүхий л эмчилгээ тус тусдаа хийгдэх төрөлжсөн дасгуудтай. Хүн альва зүйлийн үр дүнг мэдрэхээрээ заавал бусдадтай хуваалцдаг. Тэгвэл тус эмнэлэгт эмчилгээний үр дүнг мэдрэн 5 жил дараалан ирж эмчилгээ хийлгэж байгаа үйлчлүүлэгчээс хуулаад хамтдаа тогтмол хэвтэн эмчилүүлдэг гэр бүлийн хүмүүс хүртэл байна. Үүнээс харахад тус эмнэлгийн эмчилгээ үйлчилгээний чанар хэр үр дүнтэй байдгийг илтгэж байна. Тус эмнэлгийн байнгын үйлчлүүлэгч Тогоон Төмөр түүний хувьд элэгний цэв вирустай гэсэн онцлогоотойгоор ачуут хол эмнэлэгт ирж байжээ. Тасралтгүй эмчилгээ үйлчилгээг авснаар одоо түүний тэнхээ сайжирч вирус унтаа байдалд шилжсэн гэдгийг хэлж байна. За би 2 дахь жилдээ эмчилүүлж байна. Энэ ачуут холд эмнэлэг 2 дахь жилдээ эмчилүүлж энэ эмнэлгийг сонгож эмчилүүлж чадсандаа өөртөө их баярлагдаж шүү дээ. Тэгээ маш их эмчийг
зурагтаар нэг ярилцлага өгч байгааг сонссон. Гэтэл түүний өмнө манай нөхөр 3 жилийн дэмжлэгээ хийдэг гэсэн байсан. Тэгээд би хэдийгээр манай нөхөр вирустэйгээд энэ дэмжлэгээ хийлгэж байсан ч гэсэн би өөрийгөө энэ дэмжлүүлэх ёстой гэж нэг боддоггүй байсан байхгүй юу. Тэгээд эмчийн яриаг сонсоод би энэ эмнэлгийг сонгосон. Тэгээд дэмжлүүлж जैन үр дүн одоо надад мэдрэгдэж байгаа учраас би энэ эмнэлгийг сонгосон дэх сэтгэл өндөр байдаг шүү дээ. Тус эмнэлгийн хамт олон зөвхөн эмнэлгийн үйлчилгээ үзүүлээ зогсохгүй. Элэгний өвчлөлийн талаарх онлайн судалгаа хийж уламжлалт эмчилгээний шавилан сургалтыг зохион байгуулж байна. Эмнэлэг зөвхөн өвчтнийг эмчлэх, суулгах, ханах эмчилгээнээс гадна онлайн түвшинд ханар цэцлийг бол судалж байна. За онлайн түвшинд судлаад ханар цэцлийн чиглэлээр ер нь бол уламжлалт анаах ухаанд 5 засал гэж засал. Ойрд цагаагаар ирс хүтэрч ханиадны дэгдэлт чигслээ. Үүнтэй холбоотой би танд ханиадны талаарх зөвлөмжийг хүргэж байна. Ханиад нь 200 гаруй төрлийн вирусээр үүсгэгддэг. Ихэнх тохиолдолд гар, агаар бүсгийн замаар халдварладаг бөгөөд нус гоожих, хамар битүүрэх, хоолой өвдөх, бие зараах, ханиалгах, зарим тохиолдолд толгой өвдөх, бөөлжих, суулгах зэрэг шинж тэмдгүүдээр илэрдэг. Эдгээр шинж тэмдэг 3-аас 10 хоног үргэлжилдэг. Ханиадыг эдгэхэд антибиотик эмчилгээ ямар ч үр дүн үзүүлдэггүй. Антибиотик бол бактери, нянгаар үүсгэгдсэн өвчнийг эмчлэхэд хэрэглэгддэг. Ханиад нэг вирусыг устгах эмчилгээ юм гэж байхгүй. Эмчилгээний гол арга бол вирусын эсрэг биеийнхээ дархлаагаар тэмцэх явдал юм. Ханиад нь халуун бүлээн, саримжтай шүл, айсны шүүс, аарцуух, чанарлаг битмэлэг, хоол хүнс хэрэглэх нь дархлааг дэмжиж төдий чинээгээрээ вирусын эсрэг тэмцэх чадварыг бий махбод өгдөг байна. Мөн дулаан хувцастаж даахгүй бай, ханиадаа бусдад тараахгүй тул маск зүүх, энгийн дэглэм баримтлах хэрэгтэй. Энийн эмчилгээнд шинж тэмдгийн эсрэг эмчилгээ буюу ханиалга дарах, цэр ховлох, халуун бууруулах, дархлаа сайжруулах бэлтгэлүүдийг хэрэглэх хэрэгтэй. Гэрээр эмчлэх гэж оролдоод 7 хоногийн турш шинж тэмдгүүд байлаагүй тохиолдолд бөөлжих, суулгах гэх зэрэг шинж тэмдгүүд ажиллахгүй утсан тохиолдол. Таны хоолой өвдөх эсвэл 38 градусаас дээш халуурч эхэлсэн бол эмчид хандах хэрэгтэй. Доктор Протой хамтдаа байсан баярлалаа. Best Pudding компани үзүүлж байна. Өдөрт таны энэ өдрийн амар амгалан алтхыг гэр бүл бүхэн жаргалтай байг гэх эрхэм морайг зорилгоо болгосон шилдэг үйлдвэрлэгч хамт олныг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр танилцуулах болно. Монгол улс зөвхөн хэрэглэгч биш, үйлдвэрлэгч болж чадсны баталгааг та энэ нэвтрүүлгээс харах болно. Best Pudding компани 2004 онд байгуулагдаж, үйл ажиллагаагаа тавилгын засвар үйлчилгээгээр эхлүүлж, буудлын үйлдвэрлэх технологиг судалжээ. Улмаар 2009 онд үйлчилгээний зориулалттай буудлыг үйлдвэрлэж, чанарыг баталгаажуулсан бол 2011 онд зах зээлээс судлан Монгол хүний хэрэглээнд нийцсэн буудлыг үйлдвэрлэж, одоогоор 78 нэр төрлийн загвартай буудлыг үйлдвэрлэж байна. Манай компани яг үйлдвэрлэл дээр бол яг 5 шат ажиллагаар явдаг байгаа. Нэг нь бол мужаацэг. Энэ нь болохоор модоо бэлдээд араамаа бэлэн болгож гаргах гэсэн байна. Бисарсан араам дээр зөөлөж поролоо наах 3 том оюун эсвүүрийн цэг. Энэ машин маань болохоор зэрэг арьс, давуу, тэдний нэг бол яг заазраар дизайнерыг өгсөн яг зургийн дагуу хэсэгдэг байгаа. Дөрөвт машин нь бол оёлын цэг буюу эсвүүрээс орж байгаа материалаа яг нөгөө загварынхаа дагуу оёж бэлэн болгоод хамгийн сүүлд нь бүрээсийн дамжлага буюу хамгийн эцсийн дамжлага дээр бүрж бэлэн болгоод чанараа шалгаад хамгийн сүүлдийн эцсийн одоо нөгөө бүрэлдэхүүн ажилд ажилладаг гэсэн үг байна. 2017 оны босгон дээр Best Pudding компани шилдэг маркетингтэй байгууллагаар шалгарсан. Монголын маркетинг менежментийн холбооноос тодруулдаг энэ нэр хүндтэй шагналын эзэн болсон гол нууц нь үргэлж судалгаа хийж хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагыг цаг тухай бүртэн мэдэрдэгт байдаг юм. Хэрэглэгч маань бүтээгдэхүүн сонгохдоо тийм өнгө методыг захиалгаж байгаа бол манай гэрт
ямар өнгө материалтай тий ямар болонтой ч юм уу гэдэг ингээд бүдэн чураа даваа тал үүдэл болонтой энэ болгоно мэдхгүйгээр эздэг тухайн интерьертэй таарах нэг юм бэрхлийн хүм энэ захиалга авдаг энэ мөрчлөгийг бид энэ жил зах зээлээр нийлүүлнэ. Тээвэрлэдэг. Тээвэрлэхдээ бол ямар нэгэн хугарах ч юм уу гэмтэх тийм асуудал гаргаж болохгүй. Хэрвээ гаргах юм бол тэр олон залуучдын хөлбөмбөрийг нураах учраас хэрэглэгчийн сонгосон бууданг яг тэр чигээр нь хэрэглэгчд эцсийн байдлаар хүргэж өгдөг. Хэрэглэгч үйлчлүүлэгчтэй эргэх холбоотой байх нь амжилттай бизнесийн гол түлхүүр. Тэгвэл Best Building компани үүсгэн байгуулагдсан цагаасаа хойш энэ л түлхүүрийг чангаас чанга атгаж хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ саналыг шинээр үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүндээ тусгасаар ирсэн. Энэ бүхний үндсэн дээр 2014 онд хэрэглэгчдийн хүссэн өнгө загвараар гэр авахын бүх төрлийн тавилга үйлдвэрлэх брендийг бий болгосон юм. Манай компанийн гол зорилго бол үнэхээр өнөөдөр хүн хавцтай сайхан орчинд амьдрын ажлыг гэж байгаа бол гэр бүл нь аз жаргалтай байхын тулд интерьертэй буюу одоо бүр яг гэртэн одоо тэр айлд одоо ямар өнгийн тавилга яаж тогтцох уу, ямар дизайнтай байх уу гэдгээс ахуулаад бид нар бүх нэг бүрс деталь дээр нь ажиллахыг хичээж ажиллаж байгаа. Дизайнер маань яг өөрийн биеэр гэртэн очоод гэрийнх нь орон зайд нь хэмжээс хийгээд тэрэн дээрээсээ үндэслээд одоо ямар тавилгыг хаана яаж тогтцуулж болох вэ гэдэг санааг хэрэглэгчтэйгээ өөртөө зөвхөн саналын сонсоод тэгээд ярилцсныхаа үндсэн дээр гар скетч зураг гаргадаг байгаа. Гар скетч зурагнаас цаашаа бид нар өөрсдөө дараагийн програм буюу 3D биетээр харуулах бараг бэлэн болохоос өмнө өөрийнхөө нүдээр харчиж байгаа гэсэн. Тэгэхээр дараа нь ямар нэгэн асуудал үүсэхгүйгээр тэр хүнд бол одоо сэтгэл ханамж 100% байх үднээс ажиллаж байгаа гэсэн. Best Building компани байгуулагдсан цагаасаа эхлэн нийгмийн хариуцлага хүлээн олон ажлуудыг санаачлан хийжээ. Хамт олонны гаргасан санаачлаг болон тогтмол хийдэг нийгмийн хариуцлагын ажлууд нь хэдийн олон хүнд хүрсэн юм. Ер нь бол нийгмийн хариуцлагын үүднээс бид нар хамгийн анх эхлэхдээ бол мод тарихаас эхэлсэн. Тэгэхээр 300 хүн болгон бид нар бас жилдээ бас мод тарьж байгаас эхлээд цаашдаа бид нар бас сэтгэлийн дуудлага нэвтрүүлгээр дамжаад бас олон сайхан байшингуудыг хүмүүст бэлгэлсэн. Ингээд таныг дэлгүүрээ гардаж авахыг хүсье. Энэ хүү байшин танаа гэр бүл бэлгэлж байгаа. Та бүхний амьдралд аз жаргалтай дөөрөн байх болтугай. Хамт олонд яг захирлуудаа баярлж байна. Тэгэхээр байшин бэлгэлэхдээ бид нэр ерөнхийдөө бол бид нийгмийн хариуцлагын үүднээс үйл ажиллагаа явуулахдаа бидний байдаг хандлага бол илүү амьдрал руу тэмүүлсэн, илүү сайн сайхан амьдрахыг хүссэн. Магадгүй залуу хоёр хос нэг хүүхэдтэйгээ хажуу өрөө төрөлсдөг. Гэхдээ тэр хоёр маань ажиллаа хийдэг. Гэхдээ нэг л болж өгдөг. Байшин баригээ лизинг маань хүрдэг. Тэдгээр тиймэрхүү ирээдүйдээ ихтэй ирээдүрөө тэмүүлсэн тэдгээр хүмүүсд туслахыг илүү их хэрэгэлцдэг. Мөн ажлын байр бий болгон үйлдвэрлэлээ эрхэлж нийгмээс тодорхой хэмжээний ашиг хүртэж байгаа учраас эргээд сайн сайхан ажил хийхийг эрхэмлдэг Best Building компани нийгмийн хариуцлагынхаа хүрээнд бууданжуулах аяныг эхлүүлж байжээ. 2013 онд эхэлсэн. Зорилго юу вэ гэхээр 21 аймгийн хэрэглэгчтэй үйлдвэрийн үнээр гэдэг бодлогыг барьж хэрэгжүүлсэн байгаа. Бид нар өмнө яадаг байсан бэ гэхээр ингээд улирлаар ч юм уу те сар сараар явдаг байсан бол энэ удаа бид нар 21 аймагт яг ингээд зэрэг эхлээд 2 сарын хугацаатаагаар явагдана гэсэн үг. Анхны гараа эхлэх цагт зогсож байхад энэ бүхэн биелэшгүй мэт санагдавч өнөөдөр мөрөөдөл биелэлээ олж 300 гаруй хүний зорилгыг нэгтгэсэн нэгэн том компани болж чаджээ. Үндэсний шилдэг үйлдвэрлэгч Best Building компаниас нэвтрүүлэг хүрлээ. Монгол хүн эх орондоо дэлхийн жишигт нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж болдгийг баялаг хүлээж чаддгийг харуулж байгаа энэ хамт олонд амжилт хүсэн нэвтрүүлгээ жаргая. Гэр бүл бүхэн жаргалтай байг. Энэ залуу хамт олонтой ажиллаж байгаад миний хувьд таатай баяртай байдаг. Бэс бүрүүт магадгүй ажиллаж байгаа бүх хүний хүсэл зорилго бол ерөөсөө бид нар үндэсний үйлдвэрлэл. Тиймдээ ч энэ одоо амжилтуудыг араасаа дагуулж явж байгаа. Залуу хүмүүс өөрсдөө хийж бүтээх юм ирмэн үл хүсэлтэй байдаг. Бид Монголд үйлдвэрлэж чадсан. Монгол улс тэр аяараа л хөгжинэ гэсэн үг шүү дээ. Баярлалаа. Өнөөдөр хүлээж авлаа гэж аягүй залуудаг. Энэ бол миний илэрхийлэл юм. Энэ бол надад LV-гээс илүү, энэ бол надад Gucci-гээс илүү, энэ бол надад Tommy Hilfiger-гээс илүү үнэхээр бахархам сайхан зүйл.
өргөн шуудаар хайрын үгээр дамжуулъя харгүй зураа бодон дэвсэж хайрын чи оч сонсороо зүудэнд миний нададаа ирсэн зүрхний хайрын амраг чамайгаа нарны туяата тосч хүлэнэ ангин хайранда итгэж хүлэнэ Хүний өдөр тутмын хэрэглээ болсон бэлэн хувцсны үйлдвэрлэлээр бизнесээ өргөжүүлсэн Dent компани AD брендийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Анх 2002 онд хүнс үйлдвэрлэлээр гарааны бизнесээ эхлүүлж байсан тус компани 2014 оноос эхлэн зөөлөн оюутлын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлжээ. Монгол улсад дутагдaltaй байсан зах зээл бол эрэгтэйчүүдэд зориулсан бэлэн хувцас. За тэгвэл Dent компанийн хувьд эрэгтэйчүүдэд зориулж хувцас хийхээр зорин оёмол зөөлөн бүтээгдэхүүний зах зээлийг судалжээ. Ингээд Монгол улсын бэлэн хувцсны зах зээл тэр дундаа эрэгтэй хувцсны орон зай сул байсныг Dent компани захирал олж харсан байна. Бидний өдөр тутмын хэрэглээний 60-аас 70%-ийг оёмол бүтээгдэхүүн эзэлдэг, харин манай улсны хэрэглээнийхээ 70-80%-ийг импортоор хангасан хэвээр байна. Бэлэн хувцсны хувьд ч яг ийм статистик байдаг. За тэгвэл Dent компани хамт олон энэхүү дутагдaltaй байгаа зах зээлийг нөхөж импортыг орлохуйц AD брендийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж эхэлсэн байна. Одоо эднийх амралт чөлөө цагаараа өмсгөд тохиромжтой эрэгтэй бэлэн хувцсыг үйлдвэрлэж байна. Анх дан эрэгтэйчүүдэд зориулсан гэрийн өмдөг үйлдвэрлэж эхэлсэн бизнес өнөөдөр 10-аад нэр төрөл болон нэмэгдэжээ. Тухайлбал эрэгтэй чөлөө загварын өмд, цамц, майк, богино өмд үйлдвэрлэхээс гадна зах зээлийн эрэлтэд нийцүүлэн жилийн 4 улиралд өмсгөд тохиромжтой нэмгэн зузаан загваруудаа гаргаж бүтээгдэхүүнийхээ нэг төрлийг нэмэгдүүлсээр байгаа юм ба.
Дент компани хамт олон AD брэнд ихээр төрөл загварыг нэмэгдүүлж өвлийн улиралд өмсгөх тохиромжтой хүн даун зузаан материалаар бэлэн хувцсыг үйлдвэрлэж байна. Ингэхдээ залуусын сонирхолд нийцсэн олон загварыг үйлдвэрлэлийг нэвтрүүлж байгаа бөгөөд таны биед төгс зохицсон бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгах гээд таатай байна. AD брэндийн бүтээгдэхүүний давуу талууд. Сайн чанарын давуугаар үйлдвэрлэсэн хажуу талын карматай, бүсэлгийн хэмжээг багасгаж ихсгэх бүчтэй, биед төгс сууж өгөх загвартай. Монгол хүний биед төгс тохирдог. Мөн бүтээгдэхүүний гол төвхий болох материалын чанарт анхаарч олон улсын стандартад нийцсэн хүний эрүүл мэндэд ямар нэгэн сөрөг нөлөөгүй сайн чанарын давууг сонгодог байна. AD брэнд энэхүү 4 жилийн хугацаанд үндэсний үйлдвэрлэгчдийн түүчинд болсоор байгааг тэдний хөдөлмөрийг үнэлсэн олон шагнал урамшууллуудаас харж болох юм а. Тухайлбал 2016-нд Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас AD брэндийг импортыг орлох онцлог бүтээгдэхүүнээр шалгаруулсан байдаг. За мөн Улаанбаатар түншлэл 2016 олон улсын үзэсгэлэнгээс шинэ бүтээгдэхүүн 2017 онд жижиг дунд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн үйлчилгээ технологи 2017 үзэсгэлэн яармагт AD брэнд оюуны өмч улсын бүртгэлийн ерхий газрын хүндэт өргөмжлөл мөн нийслэлийн засаг даргын танхим газраас зохион байгуулдаг Улаанбаатар түншлэл 2017 үзэсгэлэнд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулсан өргөмжлөл зэргүүдийг дурдж болох юм а. Мөн дотоод гадаадын олон үзэсгэлэн худалдаанд идэвхтэй оролцдог нь AD брэнд зах зээл танигдах боломжийг бүрдүүлж өгсөн гэж хэлж болох юм а. За гэхдээ гадны зах зээл гэхээсээ илүү дотоодын зах зээлээ бүрэн хангахыг илүү эзэж байгаагаа тус компани хамт олон онцолж байсан юм а. За манай AD брэнд нь давуу тал нь хүн давуу материалтай хүний биед сайн сууж өгдөгөр давуу талтай байгаа. Салбарууд маань Мишель Экспо, Тумбаш, Хар орон, Дүнжин гарав гэсэн салбарууд дээр байгаа. Үзэгч та бүхэн үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж AD брэндийг сонгоорой. Монгол улсыг импортлогч биш, экспортлогч улс болгохын тулд ажиллаж байгаа хөдөлмөрч хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. AD брэндийн бүтээгдэхүүнийг үзэгч та Дүнжин гарав худалдааны төв 278 дахь павильон, Хар орон худалдааны төвийн 5 давхарт 17 дахь павильон, мөн 3-4 дугаар хороолол Тумбаш худалдааны төвийн 1 давхарт болон номингийн салбар дэлгүүрүүдээр борлуулж байгааг дуулгах гээд таатай байна. Харин илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 9910 52 80 9111 52 80 дугаар утсаадаас тодруулах боломжтой. Мэдээллийн лавлах 1919-50. Пицца идэх тусам улам амттай. Загадын үндэс 11 43 22 77 1919-50. Шатаар авирлаа. Хоох дарлаа. Хаалт өгчлөө. 332277. Шатаар авирлаа. За орсон. Шатаар авирлаа. Наатах нүдний цэцгийн тайрал эмзэг зөөлөв.
Мастер би хүний нүд рүү хатгаж чадахгүй наа мастер. Би зүгээр л чилж зүгээр дар. Зүгээр. Хаашгаа болоо. Одоо мастер яах вэ? Энэ сайхан боллоо. Ноён пицца 10 жилийн ойн минь төргий. Захиалгын үдэс 33 22 77 1919. Mix Travel компани Улаанууд байгаль нуур ихтгэл тамбын аялалда намрын хямдрал зарлаа. Аялын үн 220 мянга боллоо. Байгаль нуурын иргэдээр амарч Улаанууд хотоор зугаалж ихтгэл тамбад мөргөх аялалда та бүхнийг урьж байна. 7 хоног бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Та бүхэн анги хамт олон албан байгууллага найз нөхдөөрөө хамгийн хямд аяллыг сонгоорой. Аялах утас 88-3 93 9664 92 92 Mix Travel компани. Би үндэсний томоохон үйлдвэрт ажиллаж хамгийн чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаагаар баг. Өглөө бүр шин эрүүл мэндс бидний нэрээ бодсон. Үндэсний үйлдвэрлэгчид бид өдөр бүр эрүүл шинэ бүтээгдэхүүнийг та бүхэндээ хүргэж байна. Өдөр бүр өндөг хэрэглэе. Үйлдвэрлэгчид бид үйл ажиллагаанд хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмж, дэвшилтэд техник, технологиг нэвтрүүлэн ажилладаг. Бизнес эрхлэгчдийн хөгжил улс их орны хөгжлийг тодорхойлно. Үндэсний үйлдвэрлэгчдээ дэмжлэгээ. Мэдээллийн лавлах 1919-50. Та 1919-50 зарын шууд нэвтрүүлэгтэй холбогдсноор эх орон даяар хамгийн олон давтамжтай, хамгийн хүртээмжтэй телевиз, FM, радио сувгаар болон Монголын зарын хамгийн олон давтамжтай Facebook пэйж хүссэн цагтаа өөрийн зар сурталчилгааг түгээх хэмжээ 1919-ээр мэдээлэл авахын зарын нөхцөлд олгож байна. Холбогдлоо. За сайн байна уу? Шууд эфирлээ холбогдсон байна. 88 эфирийг 8815 94 54 За хэлээ дугаараа бүтэн хэлээрэй. 88 94 За. Сангаархан дургийн 24 дээр хороонд худаг буудал дэлгүүртэйгээ орхон хашаа зарна. 8815 84 54 8813 8095 8813 8095. За зарим лавсан. За мастлизэн үзэж та бүхэндээ 11 цагийн мэндийг хүргэе. Нийслэл хотод маань 11 цаг болж байна. Яг одоо шууд эфир маань ETV HD телевизээр үргэлжлүүлэн та бүхэндээ Mass TV телевизийнхаа үзэж та бүхэнд хүрч байна. Шууд эфир лугаа та бүхэн маань өглөөний 8 цаг 40 минутаас эхлээд оройны 17 цаг 50 минут хүртэл зараас зарын хооронд нэвтрүүлгээс нэвтрүүлгийн хооронд бүтэн өдрийн турш бидэнтэй хамтарч зараа бүртгүүлэх боломжтой. За энэ цаг мөчид яг одоо Mass TV телевизээс үзэгчдийнхаа зарыг хүлээн авч байна. Сангаархан дургийн 24 дахь хороонд худаг буудал дэлгүүртэйгээ орхон хашаа зарна. Хол байрах дугаар 8815 84 54 8813 8095 8813 8095. Өөртөө ихтэй хэльярааны баялагтай 28 хүртэлх насны охтыг хөтлөгчөөр ажиллаж шалгаруулж аавна. Хол байрах дугаар 99 10 41 77 99 10 41 77. За тэгэхээр 19-5 зарын шууд нэвтрүүлэг маань яг одоо хөтлөгч миний доор харагдаж байгаа санал дэвсгэрээр шууд нэвтрүүлгийн байнгын зарыг хүлээн авдаг. Байнгын зар маань тухайн хэрэглэгчийн маань зар за бүтэн 7 хоногийн турш өдөрт нэг өдөр гэхэд дороо иж 70-аас 100 удаагийн давтамжтайгаар дахин залгах шаардлагагүйгээр зарлагддаг. Тэгэхээр та бүхэн маань 7 хоногийн хугацаатай хамгийн хямд тарифаар хамгийн олон хүн зараа хүргэхийг хүсвэл хамтран ажиллах сандыг бид 94-ээс 1950 дугаар дээр хүлээн авч байна. 94-ээс 1950. Хоёроо байр яаралтай хямд зар нь хол байрах дугаар 99 25 52 18 99 25 52 18
2-ороо байр яалтаа зарна. 24-аараа 48 амрах. За 24-48-аар ажиллах, оффист хонож ажиллах, дээд боловсролтой компьютерийн мэдлэгтэй хүнийг сургаж ажилд авна. Холбоо дугаар 88 тэг 7 тэг 6 тэгс. Байна. За сайн байна уу? Шууд ихээр зааглаа. За дугаараа ахад үзээрэй. 96 10. 5 дараа. За 3 зал сэргэн. Баян зүрх дураг даах хүрээ захын хажууд байрлалтай, зам дагуу байрлалтай Япон авто сэлбэг, авто засварын сэлбэг худалдааны объектыг зарна. Холбоо дугаар 96 96 10 50 89 93 10 50. Автын засварчин ажил яаралтай авна. Брус 10 автомашины ком батарей худалдаж авна. Холбоо дугаар 96 96 10 50 89 93 10 50. Эвдэрсэн автомашин үн тохирч худалдаж авна. Холбоо дугаар 96 96 10 50 89 93 10 50. За 3 цагаар хүлээн авлаа. За амжилтсан. За утасныхаа дугаарыг хэлээ зараа сэргээлгэж байгаа бол нэг залгалтаараа 3 хүртэлх зараа сэргээлгэнэ. Үлдсэн заруудаа бол дахиж залгаад дахиад сэргээлгэнэ. За амжилтсан. За ямар ч асан холбогдсон хэрэглэгчийн эхний 3 зарыг нь хүлээн авсан. Дараагийнхаа заруудыг бол ахиж холбогдоод дугаараа хэлээ зараа сэргээлгээрэй. За эвдэрсэн автомашин үн тохирч худалдаж авна. Холбоо дугаар 96 96 10 50 89 93 10 50. Автын засварчин ажил яалтаа авна. Брус 10 автомашины ком батарей худалдаж авна. Холбоо дугаар 96 96 10 50 89 93 10 50. Зараг таавсан. Баян зүрх дураг даах хүрээ захын хажууд байрлалтай, төв зам дагуу байрлал сайтай Япон авто сэлбэг, авто сэлбэгийн авто засварын сэлбэг худалдааны объект зарна. Холбоо дугаар 96 96 10 50 89 93 10 50. За зараг таавлаа. Холбогдлоо. За сайн байна уу? Шууд ихээр зоригдсон байна. Маск хийвээ. Угаагч ажил давна гэсэн үү? Ажил давна. За. 8964 8964 8954. За альтаа. Урд дугаар бүтгүүлэх үү та? За энэ дах болно. За альтлаа. Угаагч ажил давна холбоо дугаар 8964 8954. Зарыг нь авсан. За баярлалаа амжилтсан. Угаагч ажил давна холбоо дугаар 8964 8954. За зарыг нь авсан. Яг одоо холбогдож байгаа хэрэглэгчдийн маань зарууд бол мэдээж хөтлөгч миний баруун талын дэлгэцээр урсаж байгаа. Хөтлөгчийн баруун талын дэлгэцээр усаад өргөжлөдөд хөтлөгчийн доор харагдах. За улаан цахил багнаар давхар урсдаг юм аа. Хагас ачааны Starbucks автомашинтай хүн ажил хайж байна. Холбоо дугаар 888 тэг 440 888 тэг 440. Хагас ачааны хувьдаа Starbucks хагас ачааны Starbucks автомашинтай хүн ажил хайж байна. Холбоо дугаар 888 тэг 440 888 тэг 440. Хүүхдийн хамгаалттай ялааны толтой ком болон дан хамгаалалт чанартай хийж байна. Гүн чигүүр компани холбоо дугаар 9973 2017 8973 2017 8973 2017. За зараг нь авсан. За сайн нөө шууд ихэрлээ олгсон байна. Маск хийвээ. 8855 11 байгаа. За 8855 11 төслийн 100 худалдаж аавн холбоо дугаар 8855 11 тэг 6. За сайн нөө маск хийсэн шууд ихэр байна уу? Зараг. За зараа илэрээ зараг тэгээд авъя. Өөргийн нөхдөд ажиллах. Зорилгын ажилласан явдаг таа. Тэднийг хайдаг. За. Татараа найнаа гэдэг. Тэрийг найдварга. Цалин хийдгсэн бай. Цалин хийдгсэн бай.
Цалин 1 сая. За авсан. 70 88. Өөр дугаар байгаа юу? 9906. За. 64 70. Хаул дургийн нөхдөд байрлах барилга дээр барилгын туслах ажилтан ажил яаралт авна. Цалин 1 сая төгрөг. Холбоорох дугаар 70 88 32 99 64 79. За зараг нь авлаа. За баярлалаа амжилтсаа. Ажлын байрны зар хааж байгаа хэрэглэгч та бүхэн маань шинэ 7 хоногт бүртгүүлж байгаа ажил олж листийн заруудыг хэрэглэгчийн өөрийнх нь дуу хоолойгоор шууд хүлээн авах боломжийг Монголын анхны сошиал ТV 19-т олохын зарын сүлжээ та бүхэндээ яг одоо дуудлагын төв дээрээс олгож байна. 1919-т олохын дуудлагын төв дээр яг одоо зарууд орж ирсээр байна. Эдгээр заруудын мэдээллийг хөтлөгчийн баруун талын дэлгэцээр болон хөтлөгчийн доогуур урсгах багнаар та бүхэн хүлээн авна. Онлайнаар бүгдийг нь цогцоор нь хаанаас авах вэ гэвэл 1919 цэгийн сайт руу зочлоорой. Хамгийн давхардаагүй хамгийн олон зарын төлөвлөсөн мэдээлэл 1919 цэгийн сайт та бүхэндээ бүрдүүлж байна. Хаул дургийн нөхдөд байрлах барилга дээр барилгын туслах ажилтан ажилд яаралт авна. Цалин 1 сая төгрөг. Холбоорох дугаар 70 88 32 99 64 79 99 64 79. Холбогдлоо. За өчигдөр хүлээн авъя. Самано. 88 За харъя. 89 чадварлаг шаварчин шаврын баригад ажилд аван цалин өдөрт нь олох нь байрлаж ажиллах боломжтой. Холбоорох дугаар 89 68 18 89 68 шууд эфир рүү холбогдсон баярлалаа. Зараг нь хүлээн авсан. За энэ жолцоо. За ажлын байрны заруудын мэдээллийг бол та бүхэн маань асууж олно. Та ямар ажлын байр хааж байна, хэрэгтэй ажлын байр хааж байгаа бол тэрхүү мэдээлэл асууж олно. Лайваараа ч гэсэн лавлгаа мэдээлэл асууж олно. Шууд эфир рүүгээ холбогдоод асууж олно. За шууд эфир рүү холбогдох боломжгүй бол яг одоо 1919 лавлгын дуудлагын төв дээр бүх мэдээллийн ажилтан маань та бүхний заруудыг хүлээн аваад лавлгаанд тань хариулаад зартай холбоотой бүх төрлийн лавлгаа мэдээллийг 24 цагийн турш өгч байна. Зарын байдал дүннийг зарлуулсан хувь хүн болон албан байгууллага бүрэн хариуцдаг. Харин 19 лавлгын зарын алба 1919 лавлгын дуудлагын төв дээр зарлан мэдээлэл боломжтой бүх төрлийн зарыг бид хүлээн авч байна. Nissan Laurel автошин зарна. За өчигдөр хүлээн авъя. Самано шууд эфирт холбогдлоо Mass TV. За харъя. Ачууд нуруу төв нь нурууны суулт мэдрэлийн судалд харагдаж шохоожит зөөлөн эдийн гэмтлийг эм тариа хэрэглэхгүй амгаан 5-9 төрлийн аппаратанд орно. Хаяг баян гол дөрөв. За самано холбогдлоо. За холбогдсон байна. За хөтлөгчтэйгээ одоо холбогдсон байна шүү. Зараа айлаарай. Хөтлөгчтэй одоо холбогдсон байна. Одоо та телевизийн эфир рүү холбогдсон байна. Зараа хэлээрэй. Баяр тагслах амбүдэрэ баяр тагслах ажил хайж байна. Гэр бүлээрээ байрлаж ажиллах ажил хайж байна. За үцээ дугаар нь хэдөө? 8600. За 5441. За гэр бүлээрээ байрлаж ажиллах ажлын байранд авна гэсэн зарууд нэлээд их байгаа. Та утасны дугаарыг нь авах уу? За дугаарыг нь тэмдэглэж авах уу? Ер нь бол байрлаж ажиллуулаад ажлын байраар хангана гэсэн зарууд нэлээд их байна. Бэнэ? Гэр бүлээрээ байрлаж ажиллах ажил хайж байна. Холбоорох дугаар 86 тэгтэг 7441 86 тэгтэг 7441. За ер нь бол ажилд авнаа ажлын байр хайж яана гэсэн хэрэглэж та бүхэндээ таны дан ганц зарыг хүлээн аваад дуусахгүй. Хэрвээ та хүсвэл танд хэрэгтэй гэж үзвэл 19 лавлгын санд ажлын байрны маш олон зарууд байгаа учраас тэрхүү заруудаас ч гэсэн та тэмдэглээд аваарай. Магадгүй дугаараа тэмдэглэж авч боломжгүй байгаа бол 1919 мэдээлэл лавлгын Facebook пэйж руу маань хэрвээ та орж ирээд за зараа хэлээрэй гэж лайкад арах юм бол бидний зүгээс та бүхэн рүү комментор бас зараа явуулах боломжтой шүү. Гэр бүлээрээ байрлаж ажиллах ажил хайж байна. Холбоорох дугаар 86 тэгтэг 7441 86 тэгтэг
74 41. холбогдлоо. За сайн байна уу? Шууд эфирлээ холбогдлоо. 96 За харагдах. 44 81 гэсэн үү? За зөвхөн. 2004 онд үйлдвэрлэгдсэн 2012 онд орж ирсэн дизель механик Prada 120 автомашин зар нь 29 саяас ярина. Холбоорох дугаар 96 66 44 81 96 66 44 81. Зарыг нь хүлээн авлаа. Автомашиныхын зураг байгаа бол бас зургаа бид рүү явуулаад 1999-д авахын зар сонингийн онцлог болон байршуулаарай. Энэ онцлог болонгийн маань давуу тал бол та сонин дээр зараа байршуулсан тохиолдолд урамшуулалт нь бас ETV, HD болон Mass телевизийн шууд эфирээр бүтэн 2 өдрийн турш за таны зар бас байнгын зар дээр байршдаг давуу талтай юм шүү. Захиалга авсан тохиолдол 2004 онд үйлдвэрлэгдсэн 2012 онд орж ирсэн дизель механик Prada 120 автомашин зар нь 29 саяас ярина. Холбоорох дугаар 96 66 44 81 96 66 44 81. Уурхад ажиллах нацаалчин мөн туслах ажил уучлаарай туслах тоогооч гэсэн байна. Уурхад ажиллах нацаалчин мөн туслах ажилтан ажил давна. Холбоор туслах тоогооч ажил давна. Холбоорох дугаар 99-7 26 74 99-7 26 74. Баатар Гамбол хэрэглэгч таны зарыг хүлээн авсан. 1999-д давхын шууд нэвтрүүлгийг цэнхэрлэгцээр хүлээн авч байгаа. Эх орон даяар телевизээр зараа хүлээн авч байгаа үзэгчид яг одоо онлайн хэрэгчдийн маань заруудыг давхар хүлээн авч байна. Хагас хувьдаа хагас ачааны Starix автомашинтай хүн ажил хайж байна. Холбоорох дугаар 8088 тэг 440 8088 тэг 440. За сайн байна уу? Mass телевизийн шууд эфир байна уу? байна нина. За зараа илэрээ зараг хүлээн авъя. Жирийн битээ тийшээ зарна. За. 86 20 64. Өөр дугаар бүтгүүл хоо та? Дослоо мэдээ. За. Битүүч ханагчныхын зураг байдаг бол бас та 1919-д мэдээллийн давтагтай манай Facebook пэйж рүү зураг явуулаад фото зурагтай зараа бас зарлуулж олно. Ямар ч байсан зурагтаар зарыг хүлээн авсан амжилтсаа. Баярлалаа амжилтсаа. Юу гэсэн бэ? За текстийг нь сайн сонссонгүй. 60 литрийн битүү чанагт зар нь холбоорох дугаар 86 20 19 64 86 20 19 64 60 литрийн битүү чанагт зарна. За зараг хүлээн авсан. Холбогдлоо. За өчигдөр хүлээн авъя. Самано маслын шууд эфир. За царай царай. Я 2000 За. Бонго жигорова. За. За. Жижиг тэрэг эсвэл мал оролцуулж байна. За. За дугаар нь хэд гэсэн бэ? 88 75 61 юм уу? 88 16 75 61. За. За чанга хэлээрээ. За. За би зарыг нь уншаа танилцуулъя. Та бас зөв байвал ерөнхийдөө бол холбогцоо хэрэглэж та бүхний заруудыг хөтлөгч миний зүгээс уншаад явъя. Тэгээд уншаад танилцуулаад дуусны дараа та бүхэн зөв гэж үзсэн тохиолдолд дуудлага тавиараа гэж бас санал тамаар байна. 2009 онд үйлдвэрлэгдсэн 2012 онд орж ирсэн Bongo G3 автомашин зар нь жижиг тэрэг эсвэл мал оролцуулж болно.
Хол байрах дугаар 8816 7561 8816 7561. Зараг төлөө авлаа. 8816 7561. За мас лизэн шууд эфир. 99 За харъя. Баянгол дүүрэг модны 2 бүх үйлчилгээндээ орхон Гант констракшны байранд 57.5 м квадрат талбайтай 2 өрөө байр зарна. Хол байрах дугаар 9984 1499. 2009 онд үйлдвэрлэгдсэн 2018 онд орж ирсэн дугаараа аваад удаагүй байгаа сувдан цагаан өнгөтэй бензин автомат Lexus RX 350 автомашин яаралтай зарна. Хол байрах дугаар 9984 1499. За зараг авсан. За баярлалаа амжилтсаа. 2009 онд үйлдвэрлэгдээд 2018 онд орж ирсэн дугаараа аваад удаагүй байгаа сувдан цагаан өнгөтэй бензин автомат Lexus RX 350 автомашин яалтай зарна. Утас 9984 1499. За сайн байна уу? Шууд ихэд холбогдсон байна. 6818. За зарим үлээ авсан. Чадварлаг шаварчин шаврын мэргэд ажилд авна. Цалин өдөрт нь олгоно байрлаж ажиллах боломжтой. Хол байрах дугаар 8986 6818 8986 6818 зарим үлээ авсан. За амжилтсаа. Холбогдлоо. За шууд эфирлөө холбогдсон байна. 8855 11 нууцлаа. За 8855 11 тэг 6. Холбогдлоо. Сяач чоколави сайн байна уу? Шууд эфирлөө холбогдлоо байна уу? За зараа илэрээ. 2003 оны супер портер зарнаа. За. Супер портер зарна. За. 9620. За хэлээрэй. 9620 9281. Өөр дугаар байна уу? 9281. 9281. За. Өөр саранхоо. За. Лавлага мэдээллийг болгохгүй зөвхөн зартай холбоотой давлгаа өгнө. Бусад цаг үетэй холбоотой мэдээлэл аж ахуйн нэгжийн байгууллагыг 1969 давлгын дуулахын төв рүү эргэж холбогдоод мэдээлэл авна. За баярлалаа амжилтсаа. Зарыг хүлээн авлаа. Зарын алба зарыг хүлээн авсан. 2003 онд үйлдвэрлэгдсэн супер портер автомашин зарна. Хол байрах дугаар 9981 9281 9621 9281 9621 зарыг хүлээн авлаа. Төслийн зөв хөдөлж авна. За сайн байна уу? Шууд эфирлээ холбогдлоо. Дугаараа хэлээрэй. 9966 1491 юм аа тийм ээ? 98. За хараад байна. 1498. Бүх төрлийн ангилалтай жолооч ажил хайж байна. Хол байрах дугаар 9966 1498 89 2 Тэг4 74 89 2 Тэг4 74. За ажлын байрны зарыг хүлээн авлаа. За өнөөдөр орж ирсэн ажил даван гэсэн зарууд бол байна. Болно олон та нэмээд өгч болно. Хувьдаа машинтай явна гэдэг. Хувьдаа машинтай? Явна. Чанга дээр юу гэсэн бэ? Хувьдаа машинтай үйлчлэнд явна. Үйлчлэнд явна гэж амаа. Тэрээс За. Такси үйлчлэнд явна. Такси үйлчлэнд. За. Танахаас дуудлага авсан болд юм уу? За 19 давлахын такси дуудлагын үйлчилгээтэй холбоотой мэдээллийг 7011 1950 утсаараа холбогдоорой. 7011 1950. За зарим хүлээн авсан. Бүх төрлийн ангилалтай жолооч ажил хайж байна. Мөн хувьдаа автомашинтай жолооч такси үйлчилгээнд явна. Хол байрах дугаар 9966 1498 89 2 Тэг4 74 89 2 Тэг4 74. Зарим хүлээн авлаа. Баянгол дүүрэг модны 2-т бүх үйлчилгээндээ ойрхон Гант констракшны байранд 57.5 м квадрат 2 өрөө байрыг зарна.
Холбоо арга дугаар 9984 14 99 84 14 99. За зарим лаасан. Баян бүрттэй ойрхон ажил хайж байна гэсэн комент орж иржээ. За 23-тай эрэхтэй гэсэн байна. За яг баян бүрттэй ойрхон гэсэн ажлын байрны зар бол орж ирэх байна. Тэгэхээр манай ажлын байрны зарны давлгаа асууж байгаа хэрэгч маань танд ямар ажлын байр хэрэгтэй байна? Тэрхүү ажлын байрныхаа мэдээллийг явуулаарай. За магадгүй жолоочууд, туслах ажилтнууд маш олон ажлын байрны зарууд бол байна. Гэхдээ баян бүрттэй ойр гэсэн ажлын байрны зар харах хэрэггүй шүү. За сайн байна уу? Шууд эфирт орсон байна. Mass TV. Сайн байна уу? Сайн байна уу? Сарын тэрийг тагтээ. За дугаар нь хэдэ? 86 81 86. За. 86 86 86. За харъя. Аронамаас 40 насны эрэгтэй хүмүүст. Тийм. За уучлаарай. Энэхүү зарыг бас шууд зарлах боломжгүй байдаг. За зуурчлалтай холбоотой зар өгч байгаа бол аж ахуйн нэгж байгууллагууд маань нөгөө үйлчилгээ явуулах эрхээ бас өгөөд зараа зарлуулдаг байгаа шүү. 19 дал авахын зарын алба маань зарлан мэдээлэх боломжтой зарыг шууд хүлээн авна. За хувь хүмүүсийн хувьд бол энэхүү зараа бас нөгөө албан бичиг зар зөвшөөрлөө үзүүлж байгаа. За зарыг хүлээн авдаг байгаа. За яг одоо бол шууд эфир дээр бол энэхүү зарыг хүлээн авах боломжгүй. 19 дал авахын зарын алба зарлан мэдээлэх боломжтой бүх төрлийн зарыг авдаг. Гэхдээ бас хуулиар хоригдсон зарууд бол байдаг. За ямар аж ахуйн нэгжийн гэрчилгээнд тодорхойгүй. За хувь хүн болон албан байгууллагын за зуурчилна гэсэн зарууд бол бас 20-той заранд ордог юм шүү. За энэхүү талаарх мэдээллийг та бүхэн маань 19-тай зал руугаа залгаад бас 20-той зар гэж юу вэ? За зарлан мэдээлэх боломжтой зар гэж юу вэ гэсэн тэрхүү зарын мэдээлэлээ бас реклам судалгааны хуулиар 20-той заруудыг асууж олно үзэгчтэй. За ажил хайж байна гэсэн байна. За зарыг лаасан. За тэгэхээр 19 сая авахын зарын алба маань зарын сүлжээ та бүхний заруудыг та ганцхан залгалтаар зараа өгсөн тохиолдолд нэгдүгээр 1900 зарын 9 авахын хөтлөгчний зүгээс та бүхний зарыг хүлээн аваад эх орон дээр шууд эфирийнхаа цагаар уншиж танилцуулна. Мөн өргөжлүүлэх хөтлөгчийн баруун талын дэлсэн дээр таны зар уусаж, за хөтлөгчийн доор харагдах улаан багнаар уусна. Өргөжлөлтөд цэнхэр багнаар мөн 19 сая авахын зар сонингийн маань шинэ 7 хоногийн дугаар дээр нийтлэгдээд энэхүү сонин маань хэрэгжлийн гар дээр үн төлбөргүй тараагддаг. 1919 цагаас сайтн дээр 14 хоногийн хугацаатай нийслэл хот дээр сонсогч түмэнд хүрч байгаа их Монгол радио 97 FM-ээр за мөн 19 сая авахын бүх сошиал суугаар давхар зарлагдана. Б болон Б ангилалтай 3-аас дээшчил жолоо байсан туршлагатай 35 хүртэлх насны эрэгтэйг дуудлагын жолоочоор ажил яаралт авна. Холбоо арга дугаар 99 10 46 64 88 10 46 64 88 10 46 64 13-гаар түргэн шилдэг компьютерийн мэдлэгтэй тогтвол суушилтай ажиллах хүмүүсийг лавлах утасны төв дээр оператороор ажилд авна. Сайн байна уу? Шууд эфирлээ олбогдсон байна. Mass TV. За. Одон бод явах тань завсрын бодол. За, завсрын бодол. Өвдөний байшинтай хашаан байдгүй өвдөний байшин төрөөсөн. Завсрын бодол дээр өвлийн байшин түрээслүүлнэ гэсэн үү зөв? Тий, хашаан завсрын бодол хашаан байдгүй юу? За. Өвлийн байшин төрөөсөн одоо. За. 88 63 За, уур дугаар байна уу? За, сонсогч 83 Долоон буудлаас завсрын буудал явах замд байрлалтай хашаад айл буулгах буюу өвлийн байшин хөслүүлнэ. Холбоо арга дугаар 8863 тэр 391 8863 тэр 391 зараг лаамлаа.
Шууд эфирд оролцсон байна. Байна уу? За. Байна уу? Маслэзэн шууд эфирд оролцлоо байна уу? Байна. Зараа. Тэг 8.17. За харъя. Фермер дээр гэр бүлээрээ ажиллах малчин сайлчин ажилд аавна. Холбоорох дугаар 9964 тэг 8.17 9533 тэг 450 9533 тэг 450. Зараг нэлээд авсан. За баярлалаа. За дахиад нэг уншаад өгөөрэй. За амжилтсан. За фермер дээр гэр бүлээрээ ажиллах малчин сайлчин ажилд аавна. Холбоорох дугаар 9964 тэг 8.17 9533 4050 9533 4050. Зарыг нэлээд авсан. Сүхбаатар дүүрэг 7 буудал завсрын буудал дээр байрлалтай хашаанда айл буулгах буюу үлийн байшин хүслүүлэн холбоорох дугаар 8863 тэг 391 8863 тэг 391 8863 тэг 391. Баянзүрх дүүргийн 14 дахь хороо Нарантуул захын хойд талд гэр хорооллын дахин төлөвлөлтөнд орсон дээрээ хашаатай байшинтай устдуудаандаа холбогдох боломжтой газар яаралтай зарна. Холбоорох дугаар 9945 26 64 9945 26 64. Зарыг нэлээд авсан. Арга түргэн шилдэг компьютерийн мэдлэгтэй доктор суушилтай ажиллах хүмүүсийг лавлах цэцний төв дээр оператороор сургаж ажилд авна. Спортын аль нэг төрлөөр хичээлдэг бол давуу тал болно. Холбоо арих дугаар 99 97 33 99 97 33. Nissan Laurel автомашин зарна. Холбоо арих дугаар 89 17 29 89 17 29. Nissan Laurel автомашин зарна. Мэдээллийн лавлах 1919 Зорьсон газарт тань саадгүй хүргэнэ. Зол баярыг тань түүчээ болно. Зоогийн ширээнд тань амтны минь замын дотор тань засгаж асуух бүгдийг манайхаар үйлчлүүлсэн танд баярлалаа. Амжилт хүсье. Мэдээллийн лавлах 1919 Мэдээллийн лавлах 1919 Сайн байцгаана уу үзэгчдээ. Өнөөдрийн онцлог үйл явдлууд мэдээллийг бэлтгэн хүргэдэг Mass News нэвтрүүлгийн шинэ 7 хоногийн дугаар эхэлж байна. За тэгээ үзэгч та бүхнийхээ санал хүсэлтийг бол 70-79 series шууд утсан дээрээ хүлээн аваад үзэгч та бүхний ирүүлсэн санал хүсэлтийн дагуух мэдээллийг бол одоо Mass телевизийн сурвалжлах баг хамтлан бэлтгэн хүргэхээр бол ажилладаг байгаа. За ингээ үзэгч та бүхэндээ өнөөдрийнхөө онцлог үйл явдлыг танилцуулъя. Үндсэн хуулийн болон захиргааны эрхцэн үндсэн асуудал сэдвт олон улсын эрдэм шинжилгээний хурал болно. За хуралд бол Монгол, Япон, Солонгос, Орос, Герман, Канада зэрэг улсын эрдэмтүүд бол оролцож сонирхолтой сэдвээр илтгэл хэлэлцүүлнэ. Улсын хурлын хууль зүйн байнгын хороо, хууль зүй дотоод хэргийн яам, за хууль сахиулын их сургууль, хил хамгаалах ерөнхий газар, хаанс зайдээлийн сантай хамтран зохион байгуулах хилийн аюулгүй байдал тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх арга зам сэдвт олон улсын эрдэм шинжилгээний хурлын талаар хэвлэлийн баг хурал болно. За миний дуунууд гэрэл зургийн үзэсгэлэнд бол одоо их урлагт 41 жилээ зориулж байгаа хөгжмийн зохиолч Балхчвын дурсамжит гэрэл зургууд за амьдрал уран бүтээлтэй холбоотой сонирхолтой үзмрүүд бол тавигдана.
За үндэсний мэдээллийн агентлаг Монцема Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо үндэсний брендийн бодлогын зөвлөлттэй хамтран өнөөдрийн Монгол төслийг бол 10 дугаар сарын 8-наас 15-ны хооронд бол хилцүүлэх юм байна. За энэхүү төслийн зорилго нь бол гадаад дотоодын хэвлэл мэдээллийн гэрэл зурагчдаар дамжуулан энэ цагийн Монгол орныг одоо олон улсад сурталчлан таниулах, гадны хэвлэл мэдээллийн 10 дахь Монгол улсын тухай гэрэл зургийг шинжлэх, өргөжүүлэх, эргээр харуулах зорилготой юм. За төслийн арга хэмжээний нээлт бол өнөөдөр болно. За Монгол улсад учирч байгаа мөнгөн усны аюулыг бол олон нийтэд таниулах зорилготой мөнгөн усны чимээгүй аюул Минамата конвенц гэрэл зургийн үзэсгэлэн бол болно. За Монголын урчуудын эвлэлийн гишүүн зураач Болор Дож Дэрэм гүнчин сүрэн нарын хамтарсан Европын тэмдэглэл уран зургийн үзэсгэлэн нээлттэй хийнэ. За төрслөх урлагийн шилдэг бүтээл 2018 үзэсгэлэн болно. Бяцхан зүрхний төлөө мөнх эрдэнэ хүүдэл тусалцгай ханжийн тоглолт болно. За өнөөдөр бол эдгээр үйл явдлуудыг онцлсан байгаа. За мөн үзэгч та бүхэн маань Дорногой аймгийн Айраг сумын 4000 гаруй иргэн аюултай хог хаягдлын дунд амьдарч эрүүл мэндээр ноцтой хохирч байгаа талаар мэдээлж байна. За Булган аймгийн 3 булаг сумын хэсгийн төлөөлөгч иргэний эрхийг зөрчсөн асуудлаар иргэдийн шудраг шүүх төрийн бус байгууллагаас мэдээлэл хийж байна. За улсын хурлдах Арчилсан намын бүлэг хуралдаж 2019 оны төсөвтэй холбоотойгоор сангийн сайдыг сонсчээ зэрэг мэдээллийг бол масс пэйжуудаар бүрэн ихээр нь шууд дамжуулан хүлээн авч үзэх боломжтой байгаа. Бэнэ үү? Бэнэ үү? Бэнэ үү? За сайн байна уу? Масс ньюс шууд нэвтрүүлэгт холбогдсон байна. Бэнэ таныг сонсч дээ. Сайн байна уу? Масс ньюс шууд нэвтрүүлэгт холбогдсон байна. За баярлалаа тань ч гэсэн өнөөдрийн мэндийг хүргэе. За энэ үзэгч маань тасарсан байна. За тэгээ үзэгч та бүхнийг бол 70-7-99 шууд утсан дээрээ хүлээн авсаар байгаа шүү. Бэнэ үү? Байна. За танд одоо мастер үзэгчтэй өдрийн мэнд хүргэе. За баярлалаа тань ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. Манай мастер одоо маск чи одоо олон төмөн олон гэсэн үг л дээ. Энэхүү үжил бодлоо илэрхийлж бас мэдээлэл солилцохыг байлангой хөдөө орон нутгаас хүмүүс их олдогдож ярих болоо гэж. Ягаад гэвэл би Улаанбаатарын хүн хөдөө яг чухам газар дээр бодвол тэр юу болоод байгааг сайн мэдэхгүй байл л да. Тийм учраас энэ дорнод болж байгаа үйл явдал энэ баян хонгор өөр хангаа энэ алт хоёр хөтөлбөрийн асуудлаар хөдөө орон нутгийн бас их мэдээлэл өгчөөл бас зүгээр юм уу гэж. Яг тэгэхээр энэ масс телевизийг болоод энэ манай энэ эрх баригчид бас их чагнадаг, судалдаг тийм юм байлаа юм. Телевизүүдээр явж байгаа энэ асуудлыг. Тэгээ сая алт форум сая болоод өнгөрлөө тийм ээ. Алт форумор бол мөнгө усыг хөдөө орон нутагт хэрэглэж байгаа асуудал их байна. За яг усад 20 тонн тушаач гинэ. За 20 тонны 60%, 70% нөгөө хуваарийн алт холбоорлагч тушааж байгаа гин. Яг мөн чанартай бол яг тийм юм байгаа. Тэгэхдээ ахаад 50% нөгөө далтитсхийг хүлээд хэл ахуулуулаад ингээд хэвтрөө ачигтаад биш. Энэ тал дээр масс телевиз бас нэг онцгой гарал тавиад явбал гэсэн байна. За одоо мэдээж хүн хөдөлтөөлөх наймын асуудал өнөөдөр яригдж байгаа баг. Ер нь оргил үеийн 2000-аас 2012 он. Одоо өнөөдөр хүртэл гэж. Оргил үеийн 2000 одоо 8 10 он шүү дээ. Тэнд нэг удаагийн судалгаагаар 50,000 орчим Монгол охтууд энэ Ирэн, Хөхөт, Макао, Бээжин, Тэнжэн энэгээр их бие үнэлж зарим 8 насаа алдаж одоо насан туршид дахирт дуул сабурны асуудал болж
ийм асуудал болсон. Энэ тал дээр сүүлийн үед манай тагнуун цагтаагийн байгууллага идэвхтэй ажиллагаа явуулж байна л та. За дээр нь хар тамхи хэрэглэх асуудал бүр хэмжээ хязгаараа алдсан байна. 4-5 одоо өчтөр үржигдэр өшөө басныг 10 залуучууд хар тамхи хэрэглэж байгаа зөөж өгж байгаа баригдчих шít. Манай тагнуун цагтаагийн илрүүлжээ Монголын эрх хөргөчтэй хахуулах гээд тэр вайшин дотор сая 300 мянган одоо долларыг ингээд яг хахуулах гэж явсан барайг манай тагнуудынхан барьлаа. Ингээ амжилттай ажиллагаа явагдаад байна л та. А гэтэл энэ ч цаана маш их хөрөнгөлөгдсөн учраас ер нь ерөнхий боловсролын сургуулийн 13 настай охин хар тамхи хэрэглээд тэрнийхээ шанд бие эмнэлэгч болоод ингээд явж шít. Эдгээр жоохон байхад юу 12 3 охин бэ? 20 хүрсэн охин хүүхнүүд ичдэг байдаг шít. Тэгэхэд одоо 12 3-тай. Жил хэрэгэлсэн хар тамхи хэрэгэлсэн 13 настай охин чинь хэрэглээд ихэлсэн бол хэдэн настай байсан баг уу? 11 12 баригдсан сая 13 наснда. Ингээд манай дөнгөж өсөж байгаа шилжилтийн наснда орж байгаа охтууд ингээд хүмүүсттэй 8-ны зожоос гэмтрэлгийн болоо эдэн залуус нь ажил байхгүй. Тэгээ 20 30 хүртэл сахал самбаа ургацсан залуучууд 30 40 хүртэл залуучууд нь 12 3 охтуудыг өөрийнхөө охин шиг хүүхдүүдийг ингээд цатар самунд оруулаад ерөөс хийдэг ажил нь ийм л болсон юм байна. За тэгээ би бас их удаа яриад өмөргүй тэгээ энэ орон нутгаас хүмүүс ард иргэд малчин балтан ард түмэн нэгтгэж оролцоосоо гэж хүсье. За баярлалаа. За баярлалаа. За тэгээ үзэгч та бүхэндээ сони хэвлэлээр ямар мэдээллийг онцолсон байгаа хүргэе. Тэгээ үзэгч та бүхнийхээ санал хүсэлтийг бол даалтыг 72 сэрээс шууд утсан дээрээ хүлээн авч байгаа шүү. За онцгой байдлын ерөнхий газрын харуул хамгаалалт өндөртэй ангиас бол 60 кг мөнгөөс алга болов. За онцгой байдлын ерөнхий газрыг тойрсон дахиад нэгдүүлэн дэглээ. За тус газрын харьяа харуул хамгаалалт өндөртэй цэргийн анги гэж хэлж болох салбараас л өнгөрсөн 8 дугаар сард 60 гаруй кг мөнгөөс бол хулгайд алдагдсан байгаа юм аа. За байгаль орчин аялал жуулчлалын яамны харьяанд одоо байсан одоогоос 2 жилийн өмнө онцгой байдлын ерөнхий газар чиглэсэн тус газрын аврах тусгай ангийн хашаанд бол байрлах агуулхад бол уг 120 гаруй кг мөнгөөс хадгалагдаж байдгийн тал нь алга болсон гэдгийг сонгоны хайрхан дүүргийн цагдаа прокурорын байгууллагын их сурвалжууд хэлж байгаа юм аа. За энэ талаар тэднээс тодруулахад бол өнгөрсөн 8 дугаар сарын 20-доор бол онцгой байдлын ерөнхий газрын харьяа аврах тусгай ангийн агуулгаас бол одоо их хэмжээний мөнгөөс алга болсныг бол шалгаж байна. За хэрэг гарснаас хойш 2-3 хоногийн дараа бол мэдсэн. За тухайн үед бол хаалга үүдгэн бүрэн бүтэн цоочинч гэмтээгүй байсан. За ганцхан өөрчлөгдсөн зүйл нь бол лацны дугаар тэмдэглэгээ юм билээ. За тэнд байгаа мөнгөө усны ихэнхийг нь одоо цагдаагийн байгууллагад шалгаж байгаа. Эрүүгийн хэргийн эд мөрийн баримтаар бол хураасан. За шүүх прокурорын шатанд хэрэг нь очоогүй байхад ийм явдал болсон гэж байгаа юм. За тухайн үед бол одоо тагнуул цагдаа мэрэгжлийн хяналтын байгууллагаас агуулгад тооллого хийж 60 гаруй мөнгөөс алга болсныг бол тогтоогоод байгаа юм аа. За 3 харуулынхын нэг нь лацны дугаар өөрчлөгдсөнийг мэдэж хууль сахиулахын байгууллагад хандсан бөгөөд нөгөө хоёр нь бол юу ч мдээгүй хэмээж байгаа юм. За үүнээс үзэхэд бол зохион байгуулалтаагаар 60 гаруй килограмм мөнгө усыг бол авч гарсан бололтой. За тэр хэмжээний мөнгө усыг бол одоо хин нэгэн хүн ганцаараа өргөөд явчихгүй нь ойлгомжтой юм. За мөнгө ус хэмээх химийн хорт бодисыг бол одоо манай улсын хилээр оруулж ирэх за үйлдвэрлэлд ашиглахыг бол хоригдсон ч гар аргаар алт олборлагч нинжа нар бол хэрэгэлсээр байгаа юм аа. За тэдэнд бол одоо мөнгө ус нийлүүлдэг сүлжээж байдгийг хүмүүс ярьдаг юм. За тиймээс хүмүүстэй холбогдсон онцгой байдлын ерөнхий газрын албан тушаалтууд энэ хэргийг одоо өдөөсөн байх магадлалтай гэсэн хардлага бол байгаа юм байна. За энэхүү мэдээллийг бол үзэгч та бүхэн бас өнөөдөр сонин дээрээс дэлгэрэнгүй уушх боломжтой байгаа. Бэнэ? За сайн байна уу? Мас ньюс шууд нэвтрүүлэгт холбогдсон байна.
За таны санал хүсэлтийг сонсож байна. Энэ мастын дэвхрийн насыг наашруулсан гэдэг. Тэгээд өгүүлбэр бүрээ 17 оноос ийм нэгээд 17 оноос үсгээд одоо 18 он одоо энэ хойшлоо дахиад 19 он бол энэ одоо ямар үстэй юм бэ? За тэтгэврийн насыг наашлуулсан. Одоо удаа явуулсан юм уу? Одоо мастыг өсгөнгөө ном ухаан одоо томоосоо хэрэг зарга юу гэдэг явуулсан болохоор тэр багцлыг одоо ингээд нэг юу яагаад явуулсан бол биш. Тэгээд ерөөсөө тэр маань одоо энэ гэдэг ингээд яаж гэдэг энэ одоо энэ гацсан наммын чинь мастыг энэ бүрээс мод тийм тэгээд ингээд хойшлоо дахиад ямар одоо энэ огөрж байгаа улсууд үдээс үүсэж байна. Одоо тэгээд энэ баг одоо тэр ам сонгоолоор ийм амтаагүй улсууд одоо баг дээр үү. Одоо энэ огөрж байгаа улсууд байна. Ухаан 50 настай байсан, 40 настай байсан, одоо 51 2 3 бүх дотор 2 3 одоо ингэ үдээс үүсдэг. Ингээд үү. Тэр мастыг дотор тэр мэнхтууд байдаг юм байгаа. Зөвхөн мата амжуулгыг хадаж явуулга арай яхан гэдэг тийм математик үеийн институт. Энэ одоо дэвтэрсэн бодвол математик болчихсон яагаад вэ? Энийг нэг сайхан дамжуулах уу ингээ олдоо ирээд дараагийн 20 оны Монгол одоо энэ үдик одоо ерөөсөө ингээ дараагтайгаа нэг 20 он боломжгүй одоо дээд нэг экспресс ингээ биелүүлдэг. Одоо тэгээд 50 настай байсан ухаан үдийн удаа математик болчихсон. Тэгээд 50 настай байсан. Тэгээд одоо энэ иймэрхүү байна тэгээд. Энийг нэг сайт нь уламжлаад энэ дэвтэрийн ардын намын улсууд уламжлаж өгөх ихтэй заанаг хэлжээр чадахгүй заанаа улсууд тэгээд маш одоо хүнд өргөжтэй байж одоо одоо яриад одоо зөвхөн бүрийн одоо тэр их маш тоохон байгаад байна мастын одоо мастыг одоо яг үстэй гарахнаа болсон насны юм уу маш тоохон байгаад энийг нэг ганц хоёр тийм боцооны аргатайгаар ингэ өнгөрөөгөө дэмээр. Тэгээ одоо тэгээ энийг нэг боломжтой юм байна. Хоёрдугаар одоо ингэ та нар мэдчихэж байгаа. Энэ ерөөсөө мастыг гэдэг 40 настай ох юм. Өдөөний одоо мастыг хүн хоёрыг харьцуулаад харахад тэр онгоц ганцсан тийм ээ. Арай зүтэн харуулсан цагнааргүй ингээд маш их юу яаж байгаа Монгол орны үндэсний хэрэгсээр хандж байгаа бол тэрийг нэг махны үн нэмэгдсэн одоо тэрийг бол одоо магнит болсон гэж яриад байгаа бол одоо одоо энэ залуусууд одоо бай манай нэг хүү одоо 23 4 одоо аваа бүх хүүхдүүд одоо сургууль байсан. Бүх октод нөө ямар ч асуу ямар ч сургууль байдаг тэгээд тэгээд мастер даваа хатаа гэдэг бол ихтэй улсууд гарна гэдэг байна. Одоо ерөөсөө тэр антараа гэдэг даваа үүсэж байсан. Тийм учраас энэ дээр бас нэг дэвтэр бодсомоор байна мастер надаа. Тэгээд одоо тэр нэг одоо сургууль октод эцэгсэн бол одоо заавал я бидээд би одоо өдөө байх юм. Би хараад би гэх юм аа тавьчих. Ер нь октодоо сургууль өгөө өдөөний мастер гэж байх. Өдөө команд өдөө гах болов юм байна. Тэгээд энэ дээр бас бодох хэрэгтэй байгаад байна. Эхмэтлэгээр бол одоо мастер маш хүндэр. Одоо тэр мэнхтуудаа бол татвар авсан бол зөв. Ахгүй яах вэ энэ улс орны байдлын дээр гэхдээ тооны мастер усудаа ядуултаа үсгэсэн. Яддаг дээр начаа татварын дараа гэдэг бол үү. Ийм учраас 500-аас доош юм уу бодох зүйлүүд 400-аас доош толгой мастер үсгдэг үнээр татвар мастер одоо яйд гэж нь дараа. Тэр мэнхтууд бол мэнхтээс мастер бол одоо 500-аас дээш юм уу 800-аас дээш юм уу өдрөө өгөхөд улс орны ийм байх одоо тодорхой хэмжээний хувь нэмрээ оруулах тэрийг бол өөрөөс авах хэрэг. Энэ дээр ядуултаа амт. За. Үүнээс одоо
зөвлөл хийдэг байхгүй юу? Нөгөө тайм якхдаг. Тэгэхээр зэрэг яахгүй бүх мастаа 10 мастаа гэсэн 100 мастаа гэсэн аав. Ингээд нэг мастер гараад мад хүний одоо юу нэг лак. За тэгэхээр манай нэвтрүүлгийн цаг бага учраас та одоо өөрийнхөө хэлэх гэсэн санал бодлыг бол одоо товч өгөө тодорхой илэрхийлээд явбал зүгээр ээ. За баярлалаа. За тэгэхээр үзэгч та бүхэн манай нэвтрүүлгийн цаг бага байгаа учраас өөрийнхөө одоо илэрхийлэх гэсэн санал бодлоо товч өгөө тодорхой хэлээд явах нь зүйтэй юм аа. За тэгээ үзэгч та бүхнийхээ санал хүсэлтийг бол 70-7 99 шууд утсан дээрээ хүлээн авч байгаа шүү. Бэнэ. За сайн мэнэ мас шууд нэвтрүүлэгт холбогдсон байна. За улсын хурлын зөвлөгөө ихтэй. За улсын хурлын зөвлөгөөнийг ард түмэн дэлгүүрээр хараад ингээд бүх юмыг сонсоод мэдээлэл аваад байж. Тэгэхээр Монголын төр засаг энэ улс төр засгийн улсууд нь бидний дээл сууж байгаа улсууд ямар ч улсуудыг суулгах шээ гэж нь тодорхой харагдаж байна. Одоо улсын хурлын дарга энэ мегомбын инколтыг Монголын төрөөс зайлуулаагүй цагт Монгол их орон тусгаар тогтнолоо алдахгүй гэсэн баталгаа байхгүй. Би танай телевизээр урд нь хэлчихсэн. Тэр дорнодын газар нутгаа барахгүйгээр энэ Монгол улсынхаа иргэн тойронд баруун хязгаар зүүн хязгаар хүртэл танай энэ хэвшин мэдээллийн цааш нь ерөнхийлөгчдөд уламжлаад ерөнхийлөгчийн бүр удирдлаганд ор. Агуулгын газар, цагдаагийн газар, хил хамгаалах газар гэдэг ингээд иргэдийн төлөөллөгээд ингээд энэ газар нутгийн таанаар нэг эргээд тойрог бүрэн байна бүртэн байна шалгаацгаач гэж хэлээд байгаа шүү. Одоо тэр бидний хэлж ярьж байгаа танай тааш нь уламжлалт юм уу? Үнэхээр энэ худлаа нэг ард түмнийхээ үгийг сонссон болоод ингэдэг юм уу? Ерөөсөө юм ярихгүй. Энэ газар нутгийн чинь тал нь байхгүй болчиход байгааг та нар одоо энэ мэдж гинөө мэдэхгүй байна уу? Та нар бол одоо ер нь бол хоёр дахь юу шиг хүчин шүү дээ. Барк. За гурав дахь хүчнэлтэй ер нь бол. Тэгээ энэ их орныхоо төлөөж байгаа сэтгэл гаргаж та нарын бидний ярьж хэлээд байгаа энэний дагуу сурвалжлага хийгээч. Наад одоо намчин байгаа тохиолдол энэ ардын нам алсан нам хоёр байгаа тохиолдол ингээд ийм ард иргэдээс хүсэлт ирж байна. Ингээд хэл гадраа одоо ингээд хамгаалаад ийм асуудал гаргая гэхэд наад ч явахгүй. Яг бол бүгд хулгдсан, бүгд луур болоход бүгдээр холбогдсон учраас тийм учраас ганцхан ерөнхийлөгчийн санаачлахын дор өндөр зохион байгуулалтын ажлыг хийх хэрэгтэй. Хоёрдугаар одоо тэр хэл ахуул авсан дээр одоо Justin Batгүй тэр улсын орны худалдсан дээр л одоо ганцарг мандарг дээр одоо наад бол ганцарг гэж одоо бүрж явуулсан шүү дээ. Гэхдээ одоо наад бол чинь боловс байж байж хөрөнгө хурах хэрэгтэй. Хамгийн гол нь одоо тэр энэ хуулийн өөрчлөхгүй одоо энэ Монгол ардын нам гэдэг энэ төрд байгаа энэ улсууд эднэрийг үндсээр л одоо өөрчлөхгүй бол Монгол ард бол угаасаа одоо сүүл. Бусгаар тогтмол алдчих шүү дээ. Үндэсний аюулгүй байдал алдчих. Газар нутгийнхаа зох хэмжээс өчнөөнийг алдчих. Эд баялаг ерөөсө газар дорох баялаг тэр жигт нь алдаад дуустах. Ерөөсө харийнхантай хоёрын хулгайчны төрөөс айлуулахгүй бол ард түмэн тисгээ байлаа шүү дээ угаасаа. Одоо тэр үндсэн хуулийг өөрчлөх гэдэг. Наад хоёр над өөрчлөхгүй. Монголын ард түмний нийт асуулга, санал асуулга үндсэн хуулийг өөрчлөнө. Тэгэхгүй наад бол өөртөө тохиолдол одоо үндсэн хуулинд басна. Өөртөө тохиолсон хуулийн сархад юм гэх. Тэг Монгол их орны одоо яг үүг хийх гэдэг шүү дээ. Тэг ийм байдал дээр хийж чадах энэ Монголын энэ залууч нар манай залуу хийтэнгүүд ухаарч. Тэг одоо миний хэлэх гээд байгаа юу гэхээр ард түмнээс ганцхан хүсэж байгаа юм бол юу гэхээр одоо наад улсын хурлд байж байгаа. Одоо тэр мегомбын инколтыг зайлуулаагүй цагт Монголын төр тусгаар тогтнолоо хийх шаардсан байна. Энэ байдлыг бүх ард түмэн ярьж байгаа шүү. Тэг одоо хар тэр ажилтны төвд газрын дарга солихгүй. Ерөнхийдөө тэнцээтэй үнэхээр хүчихдээ шүү дээ. Тэгээ одоо наад юм ардын намын ардсан намын яах вэ? Бүгдээр муу гэж. 15 гаруй багт улсууд байгаа. Одоо тэр Монгол ардын улсууд намаас гэл Жатанбагийн инк хоёр байжлаа. Тэр одоо Оргилийн Ганбаатар бай. Энэ ардсан намаа тэр Батандан бай. Тэр нөгөө нэг эмэгтэй шинжиг хэм билээ дээ. Тэр тэгэл нөгөө аюу сайхан майхан ингээл Батандан тэр наранты айлтрыг сайхан гişүүд байна шүү дээ. Ийм шодрын улсууд цаашдаа явах хэрэгтэй. Одоо тэр нямд орж залуучууд ерөөсөө үг хэлэхгүй.
авч наад ням бордсон бол дандаа хотлаа. Ард түмэн мэдж байгаа. Хотлаа гэж шудрах хүн болоод ард түмний өмнө үгээ гэлдэг. Бүгд хотлаа. Хээл аюул бүхэн бодлоо. Наа чи Монгол улсыг тэмцэхэд ерөөсөө хөвөлдөд хотлогдсон болчихгүй. За би бостой боломж асууя. Бидний ярьж ирээд байгаа миний дүү бас нэг их орны сэтгэлгээгээр цааш нь бас нэг яриад сурчлах хэрэгтэй. За баярлалаа. За тэг үзэгч та бүхэндээ дараагийнхаа мэдээллийг хүргэе. Нэгдүгээр сургуулийн захирал бом эрднийг бол одоо дахин хахуул авч болзошгүй гэж бол шүүх үзсэн байгаа юм аа. Бэнэ. За сайн мэнэ Mass News шоу нэвтрүүлэгт холбогдсон байна. За баярлалаа. За та өөрийнхөө таны ярьсан үний яриа бол зөвөө. Ер нь одоо очмод 18 аймаг гэж байсан. Одоо 21 аймаг болсон. Удахгүй 76 аймаг болоод 76 аймгийг 76 улс болгочих үедээ. Энийг одоо ер нь энэ их хурлын гишүүдийг таны хэлж байгаа дөөв шүү дээ. Одоо энэ их хурлын гишүүд бол маш их орноо удаарч байна, худалдаж байна. Урдаас бол хятад ажигчдыг их оруулж өгч байна. Энийг ер нь таслан зогсоож одоо ерөнхийлөгчийн засаглал гэдгийг л байгуулах хэрэгтэй. Тэгэл ахуйд бол дээгүүр бол масар хэмжээнд очиж шүү дээ. Ард түмнийг бол ерөөсөө арай л эндүүд оромжилж байна энэ 76 саналыг авчаад. Энийг бол ерөөсөө ер нь ард түмэн бол өөрсдөө бол бүгд мэдж байгаа, мэдэрж байгаа. Ер нь тууштай бас нэг эмч хэрэгтэй. Тэр нэмдэрч гişүүн үг хэлүүлгүй гэдэг үнэн. Тэр дээгүүр сайн хүмүүс бол байгаа. Тэр гүлгэнийг бол одоо бас тоожоод авах хэвчүүдтэй бол ард түмний хөдлөө явах хэрэгтэй. Энийг л одоо ард түмэндээ одоо өсөөрсөн одоо шилж түгээж одоо асуудлыг даах хэрэгтэй. За. За дараагийнхаа мэдээллийг хүргэе. Нэгдүгээр сургуулийн захирал бом эрднийг бол одоо дахин хахуул авч болцсошгүй гэж шүүх үтсэн байгаа юм аа. За дэлхийн багш нарын өдрийн өмнөх үдшүүл одоо өнгөрсөн пүрэв гарагт бол авилгатай тэнцэх газраас нийслэлийн Сүхбаатар дүүргийн нэгдүгээр сургуулийн захирал бом эрднийг бол одоо баривчлан хойшлуулшгүй ажиллагаа явууж цагдаа хорсон байгаа юм аа. Бэнэ. За сайн мэнэ Mass News шоу нэвтрүүлэгт холбогдсон байна. За. Нэг юм байна. За. За энэ өдрийн миний бүр баярлалаа мэдээ. За. Их нэг юм хэлсэн юм аа. Энэ одоо онгораад экономикоор нэмэгдэн гээд ахын тэр бол одоо бүх барааных нь үн нэмэгдээд одоо тэгээд юу яа. Тэгээд энэ их хурлын гишүүдүүд доторыг бүгдийг авчруулмаар юм аа. За түүнийг бол одоо дээрх сургуульд нэгдүгээр ангид одоо хүүхэд элсүүлэхдээ мөн дунд ангид одоо өөр сургуулиас хүүхэд шилжүүлэн авахдаа бусдаас одоо хахуул авдаг байсан гэх мэдээлэл үндслээр бол одоо хэрэг бүртгэлийг нээсэн байгаа юм. За энэ сарын 4-өөс бол одоо бусдаас хахуул авч байхад нь бол үйлдэл дээр нь барьсан байгаа юм аа. Бэнэ? За сайн мэнэ Mass News шоу нэвтрүүлэгт холбогдсон байна. Сайн байна уу? Сайн байна уу? За та өөрийнхөө санал хүсэлтийг бол орон даяар одоо чөлөөтэй илэрхийлэх боломжтой байгаа. Бэнэ? Байна. За та зурагтныхаа дуг жоохон суллаад өгөөрэй. За. Байна. Байна. Таныг сонсож байна. За та тэгээ өөрийнхөө санал хүслийг бол одоо бидэнд ирүүлэх боломжтой байгаа, хэлэх боломжтой байгаа. Давхар аваад байна уу?
Зурагтныхаа төгс суулгахгүй болохоор давхар сонсогдоод байдаг байгаа. Тэгэхээр та зурагтныхаа төгс сууллаад зөвхөн утсаараа одоо надтай холбогдох боломжтой байгаа. За зурагтныхаа төгс яач да. За одоо сонсогдож байна. За та өөрийнхөө санал хүсэлтийг бол одоо бидэнд хэлэх боломжтой байгаа. Нэг хүн яриад байгаа юм аа. Төрөний хүн ярьсан та төрөний төв санал байна. Одоо нутаг болоороо тэгээд удаагаа дүүж байгаа юм. Байна. Таныг сонсож байна. Та үргэлжлүүлээд хэлээрэй. Газар нутаг болоороо удаагаа дүүж байгаа гэдэг нэ. Энэ ард намаа өдөр цогцоо Captain Communist намтай одоо их холбоотой шүү дээ. Captain Communist намаа яг ахшигтайгаад оролцоод цуугаад байн одоо холбоотой тэгээд чинүүд ер нь тэгээд газар нутгаа энэ яттал одоо ирнэгүүд яттал айлохоор гэрээ ятат одоо хүн амын бэлтгэжтэй админ нуур хүний тарах гэдэг үгээр байгаа шүү дээ. Яг одоо төрөнгийн өгөөд одоо тэгээд энэ дээр одоо энэ газар нутаг байгаль энэ ахтнаа одоо бас нэг тусгаар усвай гэдэг. Нэг бодлоор байна манай нөхдөй. Тэр нам хамаагүй шүү дээ. Тэр намтай тэр төрөний нэг хүнтэй үеийг санд нэстэй тэр бодтой дарах зүйл үүсдэг. Тэгээд одоо яг Олсоно одоо хандам боддог одоо нэг шийдэх чимхай гудвэн дээчэн одоо бас нэг саха андерт комё хотель да. Дэстэ танда юм их чумо гэдэг одоо муамда бахны. Тэг бүрээ одоо нэг дуудгал яг бос хэрэгтэй. Тэг хода бос хэрэгтэй. Тэгвэл ер нь тэгээд одоо нэг энэ Хоцон усотой вайдос хэрэгтэй юм датваа нотаа тэгээд нэг хэмээн гэдэг энэ дандаа хотлаяараа нэг шотрохтой гарах чаддаг. Тэгээд цаанаа мотор юм. Тэгээд дандаа боцоотой төлөвлөлт өгөхтэй зэрэг яа фэстэй. Тэгээд дандаа за баярлалаа энэ гөрөөхөс. За баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр үзэгч та бүхэндээ бол 1-р сургуулийн захирал Бум Эрдэнэгийг бол одоо ахвал авч байхад нь баривчилсан талаарх мэдээллийг бол хүргэжсэн. Бэнэ? Бэнэ? За сайн мэнэ Mass News шууд нэвтрүүлэгт холбогдсон байна. Холбогдсон. Холбогдсон байна. Шууд нэвтрүүлэгтээ холбогдсон байна. Байна. За та жоохон зурагтныхаа төгс судлаад өгөөрэй. За. Холбогдсон байна уу? Тийм байна. Таныг одоо сонсож байна. За. За байна уу? За таныг сонсож байна. Та өөрийнхөө одоо санал хүсэлтийг хэлэх боломжтой. Би нэг санал хэлье. За танад бидний өдөөд маш их баяртай байдаг. Үнний дуу хоолойг одоо босод одоо хүргэж өгдөг та бүхэнд одоо баярлалаа. За. За энэ засгийн газрын хувьд бол энэ Эрдэнэ хотын батын засгийн газар нь бол ажиллаж юм байна. Энэ хөрөлсөхийн засгийн газар гарч ирээд бол нэг өөрөөсөө үг гэж хэлэхгүй байна. Жишээлх юм бол одоо энэ тэр хэн байна? Аюу сайхан байна. Оюун Эрдэнэ байна. Тэр бүрөвдөрж байна. Бацаандан байна. Наран туяа их мэт ийм сайхан залуучуудыг үг гэж үлэхгүй шүү дээ. Доромжлоод өмнөөс нь. За баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр үзэгч та бүхэндээ бол 1-р сургуулийн захирал Бум Эрдэнэгийг бол одоо хахвал авч яхад нь баривчилсан талаарх мэдээллийг хүргэж байгаа лээ. За мөн 1-р сургуулийн захирал Бум Эрдэнэд бол одоо хахвал өгсөн хүнийг нь бол хамтд нь цагдаа хорсон байгаа юм. За авилгатай тэмцэх газраас бол өнгөрсөн сарын 25-нд бол одоо мэдээлэл хийхдээ төвийн дөрвүүдийн сургуульд одоо хүүхдээ сургах эцэг эхчүүдийн хүсэлт их байдаг. За тухайн сургуулийн хамран сургах
тойрог тариалах үрхийн бүртгэл одоо хаягийн шилжилт хийх бизнес хүртэл дэлгэрсэн талаар бол мэдээлж байгаа юм. Байна уу? Байна уу? За сайн байна уу? Мас ньюс шоуд нэвтрүүлэгт холбогдсон байна. За наад энэ хөлтэй зайлуулаад Монгол улс хөгжихгүй. Энэ сайхан залуу гүшүүдээ дэмжмээр байна. Наад залуу гүшүүдээ нам хатаж хуугаар нээгээд онцгой өрөөдөөч гэж хэлмээр. За баярлалаа. Байна уу? Байна уу? байна. За сайн байна уу? Мас ньюс шоуд нэвтрүүлэгт холбогдсон байна. Энэ насны намхны байна уу? Байна, таныг сонсож байна. Насны намын линк болтоо. Нэм төвчийг дайрсан тагсан яана. Болсууч нөө. Татуултаа сайхан аюул сайхан нэм тиймэрхүү дагсан ингээд эцэг дэмжиж байна юу лөө. Аасна одоо татуулж бүтлээ шүү дээ. За тэнд өөр хэлэх санал хүсэлтэй байна уу? Түрүүний энэ электригийн салдыг их дэмжиж байна. Гүшүүн хэлдээсэн. За баярлалаа. За үзэгч та бүхэндээ бол сошиалар ямар мэдээллийг онцлсан байгаа хүргэе. Байна уу? Байна. За сайн байна уу? Мас ньюс шоуд нэвтрүүлэгт холбогдсон байна. Сайн байна. За та зөвхөнийхөө дуу сурлаад өгөөрэй. За. Максим болоодээ зөвхөн тэр сургуулийн захирал аюул авсраас биш тийм юм. Миний бодлоор бол энэ улс нийгэм тэр чигээрээ тийм одоо бүдэр хэмжил шалтгаалал нь одоо авсан байгааны шинжлэх үү. За та зургтныхаа дуу сурлаад өгөөрэй, давхар сонсогдоод байна. За. Тийм учраас наад тийм болдгсон бол одоо энэ одоо медицинаа асуулнаас дээд шаттай энэ төр засгийн дараамар ялангуяа энэ техник хүмүүс тэр юмар аюул авдаг. Тэгвэл тэрнээ сургуулийн захирлыг тэр бол яг зүгээр нэг тийм байдлыг нэг үлдэл хийгээд өөр нэг боддог. Тэр нийгэм ийм болсон. Тэний бодгийг хуугаар өөрчлөх хэрэгтэй. Тэр цагнууд ирсэн байхыг бодож байгаа. Энэ одоо ийм байж болохгүй шүү дээ. Одоо энэ нийгэм өөрчлөлт тэр аюулгүй гэдэг нь бол Монгол улс тэр аяараа идэгдсэн байгаа нь харагдсан нь жишээтэй нэг. За. Энэ лаган болцсон даа. За Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нөхөн сонгуулилт засаг дарга нь яалжээ. За өнгөрсний ямгаарагт бол 2 аймаг 5 сумд бол одоо нөхөн болон дахин сонгуул явагдсан байгаа юм. За сонгуулийн тухай хуульд бол нөхөн сонгуулийн санал хураалтыг жил бүрийн 6 дугаар сарын сүүлийн ям гараг, за 10 дугаар сарын эхний ям гарагт бол улс даяар нэгдсэн журмаар явуулахар заасан байдаг бөгөөд энэ журмаар явагдсан юм аа. За нөхөн болон дахин сонгуульд бол Монгол Ардын нам болон ардчилсан намаас л нийт 15 нэр дэвшигч өрсөлдснөөр саналын хуудсанд бол бичигдсэн бол нийт одоо 21700 сонгогч саналаа өгөхөөр нэрийн жагсаалтыг бүртгэгдсэн байгаа юм. За санал авах ажиллагааг бол сонгуулийн автоматжуулсан систем ашиглаж явуулсан байна. За нөхөн болон дахин сонгуул явуулж байгаа аймаг сумдаас бол хамгийн өрсөлдөөнтэй нь Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн нөхөн сонгуул байсан. За уг сонгуульд бол ардчилсан намаас нэр дэвшигч Батцуур ялалт байгуулсан байгаа юм. За тэрээр бол Сүхбаатар аймгийн тасаг даргаар ажиллаж байгаа билээ. Байна уу? За сайн байна уу? Мас ньюс шоуд нэвтрүүлэгт холбогдсон байна. За энэ тэр сургуулийн захирлыг тэр хавуул авсан хэрэгээр газар дээр нь байлаа байлаа. Энэ сургуулийн захирал бол хавуул авлаа гэж их хурлын гишүүдчиг тгийж амар гидэж уудгүй байлгүй дээ чаав. Энэ 76 гишүүний тэр идэж ууж авилга авж байгаа талаар ярих хэрэгтэй шүү дээ. Яа танаа тэгээд энэ тухай ярихгүй. Нэг жижигхэн хөргий захирал магаал гээд
ардын боловсролоор одоо зөндөө тоглолоо, цалин бүлүүгийн хаслаа нэмлээ. Наач нь одоо утгагүй юм байна. Одоо багш нар бол ер нь бол тэр ахвал ахнууд буруулаад ихтэй их хурлын гишүүдийг хөрнөө зараад, хахуул аваад, газар орноо зараад тэгээд тэр хинтээ дордын талыг малыг ингээд ер нь урагшаа энэ нутаг говийн нутаг модыг бол ер нь дандаа хятадууд өөртөө тэргээр. Нэг айлын малтай айлаар яваад очих чинь эзэн манай Монгол шээ эзэн урд байдаг юм аа гэж ярьж штэ. Чи одоо юу болж байгаа юм чи? Чинөө тал дүүрэн хон ямаа бэлч дүхрато тайлан усуу байхыг гэдэг нь эзнүүд хин хятадууд л орсон. Одоо тэр хятадууд тэр мал гаргах гэж зүгээр амар юм болж штэ. Монголчууд бол сайхан малыг төхөөрөө сайхан идэж янзалсан. Энэ миний бол ер нь монголчууд өөрсдөө мэдчихэл байгаа. Тухайд урахгүй дээ. Тэгээд тэр физик сайдыг юм төрөнөөс чамайг сонсоод байлаа дуртаараа. Нэгдүгээр сургуулийн захирал, нэгдүгээр сургуулийн захирал гэж яриад байгаа. Наадхыгаа бол одоо болсон дээр хөө. Наадхыг чинь тоод авч хэлж байгаа хүн ч байхгүй. За цаг үедээ одоо үйл явдалтай онцлж байгаа мэдээллийг бол хүргэж байгаа. Тэгэхээр харин тийм ээ миний тэрийг ахна ойлгож байна. Тэрийг зайл түүшинтэй оролт танах яаж хэлж байсан. Энэ бол ерөөсөө нэг тийм анх түмний сэтгэлийг хөндчихөө том сэдв биш. Тэр хамгийн том сэдвийг бол та нар бол танаа хэлж зурдыг. Орон нутгийг даяар гаддаг учраас сайн мэдэж болно олж гаргах хэрэгтэй байхгүй юм ээ. Энэ их хурлын гишүүдээр нямдорчод хэлжээ. Тэр нэг хүний насаар тэрийг шүүх прокурор мэднэ гэж. Одоо тэрийг уурчилжүүлээд тэр алинаас албан тушаалын төлөө тэр хүнийг аллаа гэдэг ингээ хоорондоо ярьж байгаа. Чин ойлгомжтой шүү дээ 76 бол хинт хариуцлага тоодох юм. Намд нь хариуцлага тоодох уу? Гишүүд нь хариуцлага тоодох юм чи хэцүү. Энийг бол ганцхан ерөнхийлөгч засаглалын нөгөөд хариуцлага тоодож явах хэрэгтэй. Тэр сайдуудад нь хариуцлага тоодох хэрэгтэй байхгүй юу? Энийг бол ард түмэн бол мэдж байгаа ш. Тэгээд энийг бол ард түмэн бол дуу хоолойгоо нэгтгэж бас хүргэх хэрэгтэй. Та нар ч одоо тухайсаа мэдээлэл татах хэрэгтэй ард түмэн. За баярлалаа. За үзэгчтэй бол дараагийнхаа мэдээллийг хүргэе. Налаахын уурхад бол 2 хүн осолджээ. За нийслэлийн налаах дүүргийн 3 дугаар хороонд бол иргэн зээгийн эзэмшлийн уурхад 2 иргэн осолцсон байгаа юм а. За энэ тухай бол дуудлага өчигдөр оройны 20 цаг 11 минутад бол онцгой байдлын байгууллагад ирсэн байгаа юм. Байна уу? Байна. За ахны хоёрын минут хэлээ. Одоо энэ одоо энэ энэ танхимын мэдээлэл айлд хэлүүдээр ингээд ард түмнийхэн дуу хоолойг ингээд сонсч энэ бол маш их хурцтай. Ондоо давч байгаа учраас энэ мэдээллийг чинь ард түмэн бүгд сонсч байгаа. Тэгээд энэ ард түмэн бол ингээд хамсаа өнцөг боломжрээс илэрхийлж мэдээлээ дэрийг ер нь Монголын ард түмний санаа үзэл ямар байна вэ гэдэг сэтгүүлч таа бүхэн ойлгож байгаа. Тэгээд бидний яг чирээд байгаа төсөхийн өндөрлөлт үгүй юм уу тэр бол мэдхгүй. Тэгэхээр саяны тэр хүний яриад байгаа тэр жижиг асуудал гэдэг нь та. Тэр шинэ наачсан болоод энэ том улсын хурлын гишүүдийн хэдэн зуун тэрэн бар эз газар нутгаа хөдөлсөн юмнуудыг хоолойж юу ч шилдэг. Тэгэхээр байж боломгүй л бол асуудал байхгүй байна. Гэхдээ үгүй жижигхэн асуудал байна гэдэг үнэнд бол наачсан болоод ард түмэн бол мэдэн гэхдээ нэг оцаач бодлоо сүлэхгүй жижигхэн учраас бид нар бол цаашаа одоо ишээ том одоо энэ акулуудыг энэ улс их орны цөөрүүлээд байгаа тусгай тогтнолыг алдагдуулаад байгаа Монголын ард түмнийг хохиогоод байгаа ийм онцтой та нар тэнцэх ёстой. Тийм учраас тэр улс төрчдөөс айхгүйгээр та нар яг тэр лөөчтэй энэ ард түмний эсрэг их орныхаа эсрэг байгаа энэ улсуудыг та нар олж мэдээлж ингэж яваач. Одоо тэр Жастин Батхуу, тэр Санжийн Баяр, тэр одоо сайхан билээ Баяр зов энэ илгүүр гарч яагаад хордгүй энэ очир бас нөлөөтэй очир даагуун дээр бид бүгд нөлөөтэй тэгэхээр нь одлсон хүмүүсийн тоонд яагаад эднийг шалгахгүй байгаа яагаад та нар чинь сурвалжлага авахгүй байгаа тэр Монголоор тооцсон тэр урал дээр тэрний телевизэн сурвалжлагч гуйта тэр багуудын килч асан энэ килчээс тэрээс ярьж
Аман жимч дуулахгүй байна. Нэг үгээр мууч байх гэдэг. Тийм зүрх төрөхгүй. Яг ч сэтгэл ярих тийм зүйл байхгүй. Наадах чинь идэхэд уугаад одоо хатсан. Тийм болоод байхгүй. Энэ улсуудын талаатаас суулж гэх. Одоо тэр жавтан батгүй юу болж тэр баярыг яагаад байхгүй вэ? Тийм ээ. Энэ сайхан байдаг баяр цагт хаана ирдүүдээр чаана юу хийж явж байна? Одоо энэ хамгийн наадах асуудал. Одоо улсын холбооноос салхал зориулж 8 сая евро буцалтгүй тусламж. Энэ Монгол мөнгөөр шилжүүлэх юм бол 20 тэрбум төгрөг. 20 тэрбум шүү. Энийг одоо наадах хийх. Тийм учраас энэ дорнодын халах босч сайн хаа. Энэ хүн хэдүүлж болсон. Зөвхөн халахгүй энэ дөрвөлт тустай. Энэ Орос холбооноос шилжүүлж байгаа тусламж. Атгалал ийм юмнуудыг наадах хийж. Одоо миний одоо тэр хэлээд байгаа. Одоо бид нар тэр ард түмэн юу гэж ярьж байгаа гэвэл маш том хууль цаад шодрын хууль цаад хэрэгтэй. Тэр нь монголчуудад ганцхан ярьж. Одоо өдөр дөрөв төр засгийг өөрчлөөд ард түмний одоо их нэг байх хэрэгтэй хуулийн дагуу. Ард түмний байх хэрэгтэй байх. Төр засгийг өөрчлөөд хууль өөрчлөлт оруулах. Үндсэн хууль өөрчлөлт оруулах, юу гэж өөрчлөлт оруулах вэ гэхээр ард түмний хууль өөрчлөлт оруулаа. Тэгэхээр цаашаа яах вэ? Цаашаа яах вэ? Оруулж ийж эргээд энэ хэл авах авсан, авилгал авсан энэ бүх улсуудыг бүх хөрөнгөний хураараа цаашаа явсан байж таахгүй. Тэгээд дараа ихний одоо энэ хүмүүс яг хэрэг яриад байгаа нэг 20-30 хүн байна. Тэр улсуудыг цаашаалж ийж өөр хүүхдүүд ахтууд нар бүх хөрөнгөний хурааж ийж ингэжч Монголын төлөвшин. Одоо ард түмэн ингэж ярьж байгаа, энийг л хэлж байгаа. Өөр одоо ямар ч арга байна. Одоо цаашаа ерөнхийдөө авах хэрэгтэй байх хэрэгтэй гэсэн. Одоо ийм юу ард түмэн ихэнх нь гэж ийм боддог. Үүнээс одоо тэр үндсэн хуулийг ард түмэн өөрсдөө цаадаа гэсэн үг ийм авах хэрэгтэй гэсэн хатуу юм явдаг. Тэгэхээр одоо тэр Монгол ард улсууд намын тэр юунд үндсэн хууль тэр явж байгаа байх л дээ. Тэр Монгол ард улсууд намын тэр хууль тэр батлах юм бол миний одоо сонсноо наад улсууд чинь хэл ахвал хууль усаар хөрөнгөсөн бүх юм хорох. Тэрнээс айгаад өнгөлцөө хаалт айгаад наад болчих. Тэрээс ч Монгол ард улсууд намын яах хавчаад байна. Тийм л байна. Энэ сайхан шудраг биш биш ард намд байна. Тэр нард гişүүн байна, Батцаандан гişүүн байна, тэр аяр сайхан гişүүн байна. Оюун эдний гэдэг одоо гişүүнлэр байна шүү дээ. Одоо Монгол ард намаас тэр Жапанбаг инкгүй тэр ойролцоогын гамбаат гэдэг маш мундаг залуу. Одоо урчаал гээд ардын намаарсан шудраг залууч би гэхдээ гарын 5-3 л майлалцсан. Энэ улсууд дараагийн сонгуулиар гарахын үед зүгээр гарна. Бусад наад улсууд гарахгүй. Шал өөр шинэ залуучуудыг сонгох. Улс ихрнийхэн төлөө гэдэг. Үнэхээр үнсрэг үзэхтэй ард түмэн боддог их орно хотлохгүй. Усаар тогтмол хамгаалт ийм л улсууд бидэнд хэрэгтэй. Ийм л яриад. За баярлалаа. За тэгэхээр үзэгч та бүхэнд Орон аймгийн Айраг сумын 4000 гаруй иргэн аюултай хог хаягдлын дунд амьдарч эрүүл мэндээр ноцтой хохирч байгаа талаар мэдээлж байна. За Булган аймгийн 3 булаг сумын хэсгийн төлөөлөгч иргэний эрхийг одоо зөрчсөн асуудлаар иргэдийн шудраг шүүх төрийн бас байгууллагаас мэдээлж байна. За худалдаа хөгжлийн банкны гадна иргэд жагсаал зохион байгуулж байгаа зэрэг мэдээллийг Масфеч хуудасаар бүрийн ихээр шууд дамжуулан хүлээн авч үзэх боломжтой байгаа шүү. Байна уу? Ахныг гэсэтгэх. Ёо хэсэг застаавын харнуудын охин гэдэг нэг дуу байдаг шүү дээ. Тэгээд нөгөө хэсэг застаавыг чи татан буулгаад нутгийг гүнлөө оруулаад тэр хэсэг хамгаалж ирсэн хөл дороо хэл нутгийг хамгаалж ирсэн тэр газар нутгийг хятад зарж ирсэн. Яаш гэсэн чи алтан дээр зогсож байгаа хэлчин гинэ. Гүчтэй юу гэсэн үг юм бэ? Тэр энэ газар нутгийг хэн хамгаалах юм бэ? Манай хайрам хэсэг зэрэгт хамгаалах ёстой үстэй. Тэгтэл одоо энэ ombi кол тэргүүтээ энэ нөхдүүд тэр хил дээр байгаа хэлчин зэргүүдийг татгшин татаад тэнд газрын хятад төгчөд тэд нэг 2 кг алдаа гэсэн. Тэр чинь сом ямх юм харанд иддэг болсон ч үү дээ. Одоо өөр Монголд 30 сая хятад ороод ирсэн байж байгаа шүү дээ. Тэгэл за дараагийн удаа ёо. За
За тэгэхээр үзэгчдээ масс нийс нэвтрүүлгийн эд хүрээд өндөрлөж байна. За маргаашийн нэвтрүүлгээр бол иргэн уулзлаа түр баяртай. За харин үзэгч та бүхэндээ үргэлжлүүлээд бол харилцагч байгууллагынхаа мэдээг хүргэж байна. Нийслэлийн хэмжээнд албан ёсны зөвшөөрлөлтөй 10 аж ахуйн нэгж 600 гаруй тээврийн хэрэгслээр такси үйлчилгээ үзүүлж байна. Тэгвэл нийслэлийн тээврийн газраас жил бүр эдгээр такси үйлчилгээ эрхлэгч байгууллагуудын үйл ажиллагаанд хяналт шалгалтыг хийдэг. Энэ жилийн хувьд такси үйлчилгээ болон такси дуудлагын үйлчилгээний гэрээтэй аж ахуйн нэгж байгууллагуудад мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх, мөн гэрээгүйгээр такси болон такси дуудлагын үйлчилгээ эрхлэгчдийг илрүүлэх, илэрсэн зөрчил дутагдлыг арилгахад чиглэгдэжээ. Такси дуудлагын үйлчилгээгээр хэрэглэгчдийн хэдийн танилцуулсан 1919 такси дуудлагын нэгдсэн төвийн хувьд такси үйлчилгээний стандартын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа төдийгүй такси дуудлагын төв хөдөлгөөн төхөөрөмжөд зориулсан такси аппликейшн шилжсэнийг нийслэлийн тээврийн газраас сайшааж байлаа. За, нийслэлийн тээврийн газрын даргын баталсан өдөр хэмжээний дагуу такси үйлчлэгээ эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд болон одоо гэрээгүйгээр хууль бусаар такси үйлчлэгээ эрхэлж байгаа аж ахуйн нэгж хувь иргэнд ийм өдөртөмжтэй шалгалт явагдаж байгаа. Өнөөдрийн хувьд бол энэ элит ноён ХХ компани болон дуудлагын такси үйлчлэгээ эрхэлж байгаа 1950 аж ахуйн нэгжлэр шалгалт хийгдэж байна. Энэ аж ахуйн нэгжийн хувьд бол одоо урд өмнө нь удаа шалгаж байсан бас дадлага туршлагатай ийм хамт олон байгаа. Нийслэлийн тээврийн газар нь албан ёсны гэрээгүйгээр такси үйлчилгээ эрхлэгчдэд хяналт тавьж арга хэмжээ авч байгааг албаны хүн хэлж байна. За ингэхдээ дөрвүүдийн замын цагдаагийн хэлтстэй хамтарч ажиллаж байгаа төдийгүй зөрчлийн тухай хуулиар торгуулийн арга хэмжээ авч байгаагч сануулж байлаа. Та 1915 зарын шууд нэвтрүүлэгтэй холбогдсноор эх орон даяар хамгийн олон давтамжтай, хамгийн хүртээмжтэй телевиз, FM, радио сувгаар болон Монголын цааны хамгийн олон гомдчтой Facebook пэйж хүссэн цагтаа өөрийн зар сурталчилгааг түгээх хэмжээ 1919 мэдээлэл өгөх зарын нутагт олгож байна. Райлаарай. Зарим тасалдаад байна. Их цаан сонсогдож байна. Тэгэхээр хэлээрэй. За ажлын заруу. За та жоохон чанга яриарай. Яран цаан сонсогдоод байна. За Солонгос ресторан зөөгч тоогооч ажилд авна зөв үү? Угаагч уу? Солонгос ресторанд зөөгч угаагч ажилд авна. За харилцагчдын дугаар 99 гэсэн үү? За утасныхаа дугаарыг чанга хэлээрэй. 91-95 тэг 5. 91-95 зөв үү? Окей, 91-95. 91-3505. 91-35 тэг 5 зөв үү? 91-35 тэг 5. За одоо чанга сонсогдож байна. За Солонгос ресторан зөөгч угаагч ажилд авна харилцагчдын дугаар нь 91-35 тэг 5, 91-35 тэг 5. Зарын төлөө авсан. За яг одоо хөтлөгчийн хажуугийн магнад мессеж хэлбэрээр урьсан. За холбогдсон байрлал амжилттай. Монгол 3 дахь сургуулийн ард 2 өрөө байрлал нь харилцагчдын дугаар нь 99 за 99-97 40 58 99-97 40 58. За сайн байна уу? Зараа гинэ. За зараа хэлээрэй. За даасан хүнсэл
Аа. За зайсанд хүнсний дэлгүүрт худалдагч ажилд амнасан уу? За. Харилцагчны дугаар 999726 зөв. За зарын хүлээн авсан. Зайсанд хүнсний дэлгүүр худалдагч ажилд амна. Харилцагчны дугаар нь 999726. За яг одоо хүлээж байгаа магнууд мессеж хэлбэрээр орсон. За. За холбогдсон баярлалаа, амжилт хүсье. Холбогдлоо. За сайн байна уу? За сайн байна шүү, зарын нэвтрүүлэгтийг холбогдлоо. Богд арахаар бол 2 өрөө байсан. За богд арахаар бол 2 өрөө байр зар нь харилцагчны дугаар 86 14 10. 86 тэгнэм 14 10. Богд арахаар бол 2 өрөө байр зар нь харилцагчны дугаар 86 тэгнэм 14 10. 86 тэгнэм 14 10. Зарын хүлээн авсан. За зарын хүлээн авсан. Холбогдсон баярлалаа, амжилт хүсье. Холбогдлоо. За сайн байна уу? Шүү зарын нэвтрүүлэгтийг холбогдлоо. 99 817 сонгоё. 99 817. За фермд гэр бүлээр ажиллах малчин сайлч ажилд авах харилцагчны дугаар нь 99 817 95 33 40 50 зөв. Зөв. За яг зарын сонгосон хөдөлгч ажил магнууд мессеж хэлбэрээр орсноо. За фермд гэр бүлээр ажиллах малчин сайлч ажилд авах харилцагчны дугаар нь 99 64 17 99 64 17 95 33 40 50 95 33 40 50. Зарын хүлээн авсан. За Прус болон хайбрид автомашин засварлан компьютер оншилгоо үнгүүхийн хайбрид автомашины сэлбэг зарна мотор хороотны тос солино харилцагчны дугаар нь 99 85 29 20 88 10 74 51 88 10 74 51. Зарын хүлээн авсан. Зэгд мас телевиз үзэгчд маань за мөн сошиал медиа үзэгчд маань коммент өөрийн зараа үлдээж хөтлөгчийн зүгээс зарлуулах бүрэн боломжтой. Мас телевиз үзэгчд маань 1950 дугаарт холбогдож хөтлөгчтэй холбогдъё гэж холбогдсоноор өөрийн зараа өөрийн тухайлгаар мас телевиз болон сошиал медиа үзэгчтэй хүрэх бүрэн боломжтой. Зэгд үзэгч та бүхэндээ 1960-д мэдээллийн санд байршиж байнгын зараатаас дуулгана. За сайн байна уу? Зөвшөөрөл холбогдсон. 88 88 1452. За сонгоны орхон дүүрэг орчлон хороололт баруун талд за 400 м зайтай байрлалтай нам дарлын болон тогоор халдаг худагда ойрхон эсэг харьцан 6 хэмжээтэй байшинтай бичиг баримт бүрэн өвлийн хашаа байшин яаралтай зарна. Харилцагчны дугаар нь 99 28 65 99 28 68 65 80-ээс 43 88 за 88 88 38 14 52 88 38 14 52 гэсэн байна. Зарын сонгосон. За холбогдсон байрлал амжилт өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За төслийн зөв худалдаж явна харилцагчны дугаар нь 8855 11 6 8855 11 6.
Согныхан дүүрэг орчлон хороолол баруун талд 400 м зайд байрлалтай намдарлын болон тогоор хаалдаг худагтай ойрхон 9.6 хэмжээтэй байшинтай бичвэрийн пүрэн өвлийн хашаа байшин зар нь яралтай зар нь харилцагчны дугаар нь 9928 68 50 65 99 28 68 65 80-ээс 43 88 80-ээс 43 88 88 38 14 52 88 38 14 52 зарын хөлөө авсан. Прус болон хайбрид автомашин засварлан компьютер уншилгаа өнгөхийн хайбрид автомашины сэлбэг зарна моторхрохны тосолно харилцагчны дугаар нь 9985 29 20 88 10 74 51 88 10 74 51 зарын хөлөө авсан. Барилгын компанид арматурчин, мужаам, гагнуурчин болон туслах ажуулан ажилд яралт авна. За үйл байнгын ажлын харилцагчдын дугаар 88 10 24 54 88 10 24 54 зээсэн мэн үү? Оо замбэг даа. Яа, зараа илэрэ. Дадам бод үдийн байшин түрээсэлж огтой томаторны суулгал. Мөрөд төшөлдгөө. Яралтай суулгал. За, долоон бодвол өвлийн хашаа байшин тогтоо томоотой хүмүүст хөслүүлнэ зөв. Зөв. За. Харилцагчны дугаар холбогдлоо. За. Үзэгч маань холбогдсон бол өөрийнхөө утасныхаа дугаарыг давхар үлдээгээрэй. Зарынхаа тексттэй хамт. За сайн байна уу? Сайн байна. Зарах. За зараа илэрэй. Ханы метрийн ганц хийдэг. Үгүй сабат нүгэлээ. Үгүй. За ханы материал ганц хийцэд өвлийн хашаа байшин хөлсүүлнэ. За өөр нэмэх текст байгаа юу? За харилцагчны дугаар 884 884 64 зөв. Зөв. За зарын хөлөө авсан. За холбогдсон байрлал амжилт хүсье. За ханы материал ганц хийцэд өвлийн хашаа байшин хөлсүүлэн харилцагчны дугаар 88 84 тэгээс 64 884 тэгээс 64. За Сүхбаатар дүүрэг долоон бодол хашаа байшинд амбулцуутай айл буулгана тогтоо томоотой муу зуршилгүй байх харилцагчны дугаар нь 9160-аас 1741 9160-аас 1741. холбогдлоо. За сайн байна уу? За сайн байна уу зараа илэрэ? Бас тэгэхээр За дахиад хэлээрэй. Хар цах дээр. Бар цах дээр. Зөв. За дахиад хэлээрэй. Бар цах дээр. Хүргэлтийн ажигч ажилд амна. Гурилын ажигч. 12 27 59 бар зах дээр гурилын ажигч ажилд авна.
Харилцагчдын дугаар нь 9912 2759 9912 2759. Зарын хүлээ авсан. Барцах дээр гурилан ашигч ажилтан харилцагчдын дугаар нь 9912 2759 9912 2759. За зөв төрхтэй 13-аар шивдэг хилээрээний баялагтай 28 хүртэлх насны октыг хөтлөгчөөр ажилд шалгаруулж авна. Харилцагчдын дугаар нь 94-ээс 1950 94-ээс 1950. Бүх төрлийн Япон, Солонгос, Герман болон Lexus 470 Land 200 болон автомашиныг өндөр үнээр худалдаж авна. Харилцагчдын дугаар нь 9995 48 46 9995 48 46 99 19 34 34 За бүх төрлийн автомашин худалдаж авна. Land 80 100 105 200 Lexus 470 болон G500 болон Герман автомашин байн худалдаж авна. Харилцагчдын дугаар нь 99 78 Т1 99 78 Т1. Хаягдуул төмөр хаягаар очиж авна. Эвдэрсэн автомашины төмөр аваад харилцагчдын дугаар нь 88-ээс Т841 88-ээс Т841 99-ийг 7381 99-ийг 7381. За эртний бурхан шашны холбогдлолтой эдцээс өндөр үнээр худалдаж авна. Харилцагчдын дугаар нь за 9915 11 11 9915 11 11. Доктор суршилтай муу зуршилгүй хүнийг Булган аймагт малчнаар ажиллаан. Харилцагчдын дугаар нь 8874 21 61 8874 21 61 99-ийг 7 43 25 99-ийг 7 43 25. Холбогдлоо. За сайн манай шүү зарын нэвтрүүлэгтэйгээ та холбогдлоо. Зараа онцлог татъя. За сайхан дугаарыг хэлээрэй. 95 50 72 66. За сонгоны архан дүүрэг Баян хушууны баруун салаан 500 м квадрат 3 тал эрүүлтэйгч нүүрэн талыг сонгох боломжтой. Хашаа зарна. Харилцагчдын дугаар нь 95 50 72 66 95 50 72 66. Зарын сонгосон. За холбогдсон байрлаа. Амжилтгсэе. За сонгоны архан дүүрэг Баян хушууны баруун салаан 500 м квадрат 3 тал эрүүлтэйгч нүүрэн талыг сонгох боломжтой. Хашаа зарна. Харилцагчдын дугаар нь 95 50 72 66 95 50 72 66. За уцаас салгаарай. Зарын сонгосон шүү. Прос болон хайбрид автомашин засварлал нь конфигурацийн шалгаа үнэг үхийн хайбрид автомашины сэлбэг зарна. Мотор хорооны тооцоолол харилцагчдын дугаар нь 9985 29 20 88 74 51 88 74 51. Явцын салгая. За үзэгчдээ бүх маань яг одоо 1950 дугаарт холбогдож хөдөлгчтэй холбоё гэж холбосноо. Өөрийн зараа өөрийн тухайлаагаар масти телевизийн үзэгчтэй хүрэх бүрэн боломжтой. За төслийн зөв худалдаж авах харилцагчдын дугаар нь 8855 11 8855 11 6. Зарын хүлээ авсан. За эмээлтэд фермд хашаа байшин зарна. Фермтэй хашаа байшин зарна. Харилцагчдын дугаар нь
9-ийг 8 35 35 9-ийг 8 35 35. Хамгаалагч ажил яарал давна харилцагчны дугаар 88 40 19 29 88 40 19 29. Чадварлаг шаварчин шаврын бригад ажил давна цалин өдөрт нь олгоно байрлаж ажиллах боломжтой. Харилцагчны дугаар 89 6 68 89 6 68. За хэлээрээний баялагтай 18-аас 33 насны хувьд автомашинтай залуусыг борлуулалтаар ажил давна борлуулалтын ажилтнаар ажил давна. Харилцагчны дугаар 95 95 55 39 99 31 76 99 31 76. За 45-аас 55 насны хамгаалагч ажил яарал давна харилцагчны дугаар нь 88 40 19 69 20 88 40 19 20. За 1999 оны Toyota Crest автомашин зарна харилцагчны дугаар 88 6 19 4 88 6 19 4. За түүхт нийгмийн ухаанаар хичээлээр эзэлтийн ерөнхий шалгалтанд бэлтнэ харилцагчны дугаар 89 28 94 43 89 28 94 43. Хөдөө ажиллах боломжтой 35-аас дээш насны баалган байшин барих мужийн ажил давна. Цалин өдрийн 45,000 төгрөг. Харилцагчны дугаар нь 99 54 44 83 94 тгээс 44 83 94 тгээс 44 83. За бүх төрлийн автомашин худалдаж авах харилцагчны дугаар 80 60 16 16 80 60 16 2003 онд үйлдвэрлэгдсэн 2011 онд орж ирсэн Lexus 470 автомашин зарна харилцагчны дугаар 88 2 78 2 88 2 79 2. За сайн мөн үү? 88 55 11 6. За зарын хөлөө авсан 88 55 11 6 төслийн зөв худалдаж авна харилцагчны дугаар 88 55 11 6 88 55 11 6. За төслийн зөв худалдаж авна харилцагчны дугаар нь 88 55 11 6 88 55 11 6. За сайн манай шүү зарын нислүүлэгтэйгээ холбогдлоо зараа илэрэ. Сайн байна. Хатын төв хаваар 10 дугаар хороолт 1 дугаар хороолт таваад нэг өрөө байр 3 сарын хугацаатай түрээдлээ. За 10 дугаар хороолол 1-р хороолол төмөр зам одоо хотын төвөр хаваа байж болно. Нэг өрөө байр хөсөлсөн. Ааха. 3 сараар нь мөнгөний төлөвлөж явах тийм. Төлбөрийг 3 сараа. За. Өөр нэмэлт текст байгаа юу? Тавилгатай шүү. Нэг өрөө тавилгатай байр түрээс хөлсөлсөн. За, харилцагчны дугаар нь 84 10. 84 49 зөв. Зөв. За хотын төвд 10 дугаар хороолол 1-р хороолол төмөр замд байрлалтай нэг өрөө тавилгатай байр хөлсөлсөн төлбөрийг 3 сараар төлнө харилцагчны дугаар 84 49 10 84 49 10. За. Зарын хөлөө авсан. За холбогдсон баярлалаа амжилтсий.
За зарын нөлөө авсан. За Чингэлтэй дүрэг хайлаастай төв зам дагуу хашаа байшин. Зарна харилцагчдын дугаар нь 99-2 51-5 99-2 51-5. За сайн манайш зарын нөлөөлөлтийг холбогдлоо. Зараа сонгууль. За усныхаа дугаарыг хэлээрэй. 9964 9964 817. Фермд гэр бүлээрээ ажиллах малчин сайлчин ажил давн харилцагчдын дугаар нь 9964 817 9964 817. Зарын нөлөө авсан. За фермд гэр бүлээрээ ажиллах малчин сайлчин ажил давн харилцагчдын дугаар нь 9964 817 9964 817. За сайн мэн үү? За зараа илэрээ. Барилгын хавцаасан дэврийг чанарын өндөр түвшин бүрдэн шуурхай хийж үздэг. Хавцаасыг зориулсан төхөөрөмжөөр наад зэгнэ. Чанарын өндөр түвшин хийж гүйцэтгэнэ. За баталгаа 50 жил хийсэн үү? 95 10 2011 19 95 10 2019. Халтагчаа. За сайн мэн үү? За. Дараа өшөө 95 50 72 56. 95 50 72 66. Сонгон найрхан дүүрэг Баян хушууны баруун салаанд 500 м квадрат 3 талд эрүүлдэг шнүүрэн талыг сунгах боломжтой хашаа зарна. Харилцагчдын дугаар нь 95 50 72 66 95 50 72 66. Зарын сунгасан. Сонгонойрхон дүүрэг Баян хушууны баруун салаанд 500 м квадрат 3 талд эрүүлдэг шнүүрэн талыг сунгах боломжтой хашаа зарна. Харилцагчдын дугаар нь 95 50 72 66 95 50 72 66. Тэгчихээ зарыг хүлээх авсан. Халтагчаа. За сайн мэн уу зарын нөлөөлөлтийг холбогдлоо. Зараа илэрээ. Барилгын мөсөлтэй тийм Дамаск одоо эста бэркэт бодож өргөсөн. Дамаск одоо ихтэй. За хөтөлбөрийн номер нь байгаа наа. За. Усныхаа дугаарыг хэлээрэй. 8018 8018 За нэлийн дээр өгчээсэн зараа болтой. Барилгын бүх төрлийн ажлын замаас обоо юмс бодог шахаа төлөвлөлтөй болно. За. Зарын сонгосон. Халтагчаа. За. Батлаа. Зараа лээ. За. Цаахаа дугаарыг хэлээрэй. 8088 11 Зарын сонгосон. За. 8088 11 79 зөв салаанд байрлалтай хашаа байшин зарна. За зарын сонгосон. Харилцагчдын дугаар нь 8088 11 79 8088 11 79.
За яг одоо үзэгч та бүхэн маань 1950 дугаарт холбогдож өөрийн зараа бүрэн боломжтой. За барилгын хар цаасны дээврийг за чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэх нь баталгаа 50 жил харилцагчны дугаар нь 95 10 19 95 10 20 19. За барилгын бүх төрлийн ажил хийн үүнд замаас гобомус бодог шохоо дельта хаан өрөмдөж цоолн тавилга ухсарна харилцагчны дугаар 8018 TG 7 8018 TG 7 за 8818 51 71 8818 51 71. За сайн байна уу? Мэдээллийн лавлах 1919 50. Хэрэгтэй бол шууд залуу хизэж ханаас чүж асуусан хариу шинжтэй үнэ тийм айтаараа энэ дугаарыг мэд таны хүлээж ла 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 1919-50-аас бүгдийг асуу. Мэдээллийн лавлах 1919 50. Энэ энгийн чулуу биш. Энгийн чулуу биш.
орны түүхий дээр Монгол дом бүтээв. Монгол базалт компани. Барилгын материалаас хэмдийг сонгох нь мөнгөө хэмнэж зардал багтаа байшин барьж байгаа юм шиг санагдах нь бий. Гэвч дараа нь тэр хэмнэлтийг тогтохдоо дулаахан амьдрах гэж зарцуулсан мөнгөөрөө буцаагаад төлж байгаагаа хүмүүс тэр бүр анзаардаггүй. Хэмнэлсэн зардал бүхэн бодит хэмнэлт болж чадаж байгаа юу гэдгийг эргээд нэг бодож үзье. Цахилгааны төлбөр өндөр гарах, түлээ нүрсэндээ их мөнгө зарцуулах зэрэг урсгал зардлууд таны хэмнэлтийг хэмнэлт биш болгож хийдэмий өргүү зардлыг ихсгэж байдаг. Тэгвэл миний байшин тогтухтаа дулаан дуу чимээнээс сайтар тусгаарлагдсан мөн эдийн засгийн хэмнэлттэй байх ёстой. Базалт үйл энэ бүх асуудлыг нэг дор шийднэ. Зүс царай үзэл бодлоор өөрч нэг л адилхан зүйлийг хүсэж байдаг. Бүгд өөрийн амьдралдаа сайн сайхан зүйлийг хүсэж амар амгалан бас жаргалтай, дулаан, тогтухтай амьдрах нийтлэг нэг хүсэлтэй. Хүмүүс амьдралдаа олон чухал шийдвэр гаргадаг хэдий ч өөрийн гэсэн байшинтай болох шийдвэр хамгийн чухал шийдвэрүүдийн нэг болтгоо. Байшингаа чанартай материалаар барих, зөв бүтээгдэхүүнээ олж чадах хэсэг нь таны сонголтоос л хамаарна. Зөв сайн сонголт бол таны амьдралтаа оруулж буй нэгэн том хөрөнгө оруулалт болж чадна. Эх орны түүхий дээр Монгол дом бүтээв. Монгол базалт компани. Энэ бол энгийн чулуу биш. Би мэрэгжлийн хөгжимчин хүн. Гэртээ уран бүтээлээ хийдэг болохоор олон цагаар бэлтгэлхийг шаардлагатай байдаг. Гэвч хөгжмийн чимээ гарахаас үргэлж болгоомжлдог. Хүүхдүүдэд унтаж байхад ажиллах юм бол тэдэндээ улам илүү олон цаг зарцуулах хэрэг гардаг. Иймд надад дуу чимээнээс сайтар тусгаарлаж өрөө юу илүү чухал шаардлагатай. Өмнө нь би энэ шийдлийг олж чадаагүй байлаа. Харин одоо миний гэр бүл бас ажил минь хамтдаа чаддагсан. Энэ бол энгийн чулуу биш. Та байшингаа барихдаа галын эрсдлийг бүрэн тооцоолж чадсан. Хүмүүс галын аюулгүй байдлыг
зөв багаж хэрэгсэл ашиглах гэж ойлгодог. Тэгвэл галын аюулгүй байдал нь анх таны ямар барилгын материал сонгосноос эхэлнэ. Та өөрийн байшин үедээ барилгыг хүсдэг. Тэгээд би таны өмнөөс сонгох гэвэл энэ материалыг сонгох байсан. Байгалийн чулуугаар эх орны түүхий дээр Монгол дом бүтэв. Мэнд оршихуй арцаг нурууны бариадлагын төв нь 2006 оноос үйл ажиллагаагаа эхлүүлжээ. Сүүлийн үед хүмүүсийн дунд элбэг тохиолдох болсон арцаг нурууны ажилт нь олон хүчний эхлэл болдог байна. Тэгвэл арцаг нурууны бариадлагын аргаар аливаа засах, урьдчилан сэргийлэх засах буюу урьдчилан сэргийлэх боломжтой байдаг байна. Тэгвэл их улс орнууд эмгэн эмчилгээний аргыг улам бүр эргэлхийлж байгаа өнөөд мэнд оршихуй арцаг нурууны бариадлагын төвийн хамт олон эх орондоо эмгэн эмчилгээг нэвтрүүлэхээр зорилго тавин ажиллаж байна. За манай төв бол байгуулагдаад 8 дахь жилдээ ажиллаж байна. За манай төвийн гол онцлог бол одоо хүн ардыгаа бол эмгүүгээр эмчлэх гэдэг зорилтыг бол тавьж ажиллаж байгаа. Ямар эмчилгээ орох вэ гэхээр одоо арцаг нурууны ажилтаас болж одоо бүх өвчин үүсдэг учраас хөдөлгөөн засал гэдэг дээр бол голж ажилладаг. Мэнд оршихуй төвд бүтэн биеийн бариад засал, татлаг, бомб зэрэг уламжлалт, ангаах ухааны эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Нэг удаагийн бариад засал эхлэлээсээ дуусах хүртлээр дунджаар 50 минут үргэлжлэх бөгөөд өвчний хүндрэлээс хамаарат 10-аас 20 удаагийн бариад засал нэг курс болдог байна. За эмгүү эмчилгээ гэдэг маань ерөнхийдөө бол хөдөлгөөн заслыг л бид нар эмгүү эмчилгээ гэж нэрлэж байгаа. Манайх бол одоо бүтэн биеийн барай хийн дээр нь одоо физик эмчилгээнүүд бүгд хийгдэж байгаа. Нурууны татлах хийгдэж байна, нуруу тгшдэг аппаратанд оруулж байна, бөөр нурууны шарлах хийж байна, бомб тавьж байна. Энэ бүхэн маань нийлээд ирэхээр бол цогц эмчилгээ гэж явдаг. Эмийн бус цогц эмчилгээ гэдэгт бол орж явдаг байгаа. За хүмүүс бол манайд хандахдаа бол ихэвчлэн одоо нурууны хазаалтаас хүндэрсэн хүмүүс ирж байна. Тэгэхээр ихэнх нь хагалгааны заалттай л гэж орж ирж байна л да. Тэгэхээр бид нар бол болж игэл хагалгаанд орохгүйгээр л эмчилгээг л эрмэлзэж байна л да. Тэгээд хагалгаанд орохгүйгээр маш их хүн бол сайхан эрүүл болж байна. Ардчны үеийн гажилт гэдэг нь сүүжний яс болон ууцны уулзуур үе өөрийн орноо алдан гажиж байрлахыг хэлдэг байна. Ингэж гажсан ардчны үе нь нурууг мориулгаж цаашдаа мориулсан нугалмуудын хооронд нугалснаас гарч байгаа 31 хос мэдрэлийн судалд харагддаг байна. За энэ нь бидний мэдэх өвчнүүдийн их үндэс болдог байна. Ардчны үе ингэж гажихдаа тухайн гажилт нь аль талын үеинд илүү байгаагаас хамаарч ямар өвчнөр өвчлөх нь шууд хамаардаг байна. Хүзүүний 1-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд толгой өвдөх, толгой хавнах, толгой халуун оргих зовоорууд илэрдэг байна. Харин хүзүүний 2-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд толгой таллаж өвдөх, нүдний үг рүү хатгаж өвдөх, нүднээс нулимс гоожих, нүд аргах, нүдулах, захнах гэх мэт зовоор илэрнэ. Хүзүүний 3-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд хүзүү гоёотох, хүзүү рүү халуун оргих, хүзүү хөшөх, чигшүүх гэх мэт зовоор илэрнэ. Хүзүүний 4-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд хоёр мөр дал руу хөшөх, цээж бачуурах шинжүүд илэрдэг байна. За хүмүүсийн ярьж заншснаар хуян хөөрөөд байна гэх зовоор илэрдэг юм а. Харин хүзүүний 5-р үеийн дунд байрлах мэдрэлийн судалд дарагдсан үед гар мэдээ алдах, бад дайрах, мөрний хөдөлгөөн хязгаарлагдах шинж тэмдэг илэрдэг байна. Хүзүүний 6-7-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдах үед гарын хурууны үзүүрүүд бад дайрах, мэдээ алдах зовоор илэрдэг байна. Тэгвэл сэр нурууны 1-2-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан үед бамбаа булчирхай зүрхний үйл ажиллагаа мууддаг. За ийм тохиолдолд нойр муудах, цусны даралт хэлбэлцдэг юм. Сэр нурууны 3-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд уушиг, гуурсан хоолойн үйл ажиллагаанд саатал учирдаг байна. Энэ үед ханиалгах, цээж хүндрэлэх, амьсгаадах шинж тэмдгүүд илэрч болно. Сэр нурууны 4-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд цусны урсгалд саатал учирч цус өтгөрөх, цус чулуужих, цусны хан зузаарах,
цусны хүүдийн нугалрах гэх мэт зөвөр илэрдэг байна. Тэгвэл сээр нурууны 5 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд элэгний үйл ажиллагаа мууддаг байна. Сээр нурууны 6 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд ходоодны үйл ажиллагаа мууддаг. Харин сээр нурууны 7 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд нойр булчирхай үйл ажиллагаа алдагддаг байна. Сээр нурууны 8 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд билүүний үйл ажиллагаа алдагддаг. Сээр нурууны 9, 10, 11 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд бөөрийн дээд булчирхай, бөөрийн суваг гэмтдэг байна. Бүсэлгийн 1-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд цаврын өвдөх, бүдүүн гэдэсний гөрвөлзөх хөдөлгөөнд сатал учирдаг. Харин бүсэлгийн 2-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд цавнаас доогуур чинэрч өвдөх, мухар олгон өрөвсөх зөвөр илэрнэ. Бүсэлгийн 3-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд буй орооч чинрэх, өвдөгний дотор талаар бад айрах, эмэгтэйчүүдэд савхай зайх, өндгөвчний үйл ажиллагаа муудах, үүнээс шалтгаалan хүүхэд олохгүй байх, сарын тэмдэг саатах, эрт цэвэршилт явагддаг байна. Харин эрэгтэйчүүдэд түрүү булчирхай, өрөвсөх мөн бэлгийн сулралт өртөх зөвөр илэрдэг байна. Харин бүсэлгийн 4-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд түнхрүү өвдөх, эрээн булчин чинрэх зөвөр илэрдэг байна. Бүсэлгийн 5-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд түнх бүдүүн гуй руу дагаж өвдөх, хөлний үсгийн шагаавал руу өвдөх, үнээс болоод хүмүүс хөлөө зогц цаашлаад явж чадхаа болдог байна. Хэрэв үзэгчдэнд энэ бүх зөвөрүүдийн аль нэг нь илэрч байвал минь доршгод төвийг зорихыг санал болгож байна. За арцаг гаж гол шалтгаан бол ер нь бол даарч хөрөх, хүнд юм өргөх, за тэгээд хөдөлгөөний хомсдол, дутагдaltaа, тэгээд амьдралын буруу хэв одоо маяг гэж ярьдаг штэ. Энэ байдлуудаас л одоо арцаг маань ер нь арцаг нуруунд гажилт үүсчихэд. Тэгэхээр бол одоо хүүхдийг багаас нь одоо хүнд юм өргүүлэхгүй байх, дааруулахгүй байх, зөв суулгаж сургах гэд энэ бүхнийг багаасаа ингээд хэрэгжүүлээд эхлэх юм бол бүхэн эрүүл явах болцоотой байгаа. Минь доршгой төвөөр үйлчлүүлэхсэд эрүүл саруул болоод зогсохгүй мэсгэлийн онштой өвчтнүүд ч ирээд хөл дээрээ босоод гарсан олон жишээ байна. Энд бол би анхаа энэ хүзүүний сэрний шохоожлэгтэйгээд бүр хүзүү дээр хоёр салж чадахгүй өвддөг байсан. Их эмнэлгээр явдаг байсан. Бүр урагшаа эрээ хөлтөр явж эмчлүүлээд ерөөсөө үр дүнгүй байсан. Байруулад өнөөдрийг хүртэл бараг 7 жил гарan байруулад энэ завиураасаа салсан. Хүн чинь ерөөсөө өөрийгөө мэддэг юм байна. Би өөрийгөө эрүүл явж байгаа гэж бодож исэн чинь ирээд яг шалгуулад үзүүлээд ирэхэд миний арцгны өөрчлөлтөөсөн. Тэгээд би одоо энд аюу их сэтгэл ханамжтай байгаа. За манай төвийн давуу тал гэвэл ерөнхийдөө бүх төвүүд үйл ажиллагаа адилхан. Бидний нэг давуу тал бол хүн бүртээ одоо өвчтөн болгонтой одоо тулж ажилладаг байдаг байх гэж бодож байна. Тэгэхээр бид нар бол дасгалыг бол ерөөсөө яг орж ирсэн өдрөөс нь заа яг одоо бүр өөрийг бүр харж хийлгэн ингэсэж одоо хүнд маань үр дүн гарна үхээс барьчаад гаргаад ах юм бол хүн бол идэгдэггүй. Тэгэхээр бол бид нар бол яг хүн бүртээ тулж ажилладаг учраас манай одоо үйлчлэгийн манай төвийн гол онцлог бол энд л оршиж байгаа. Им уугаад төр зур тэр өвчнийг дарж болдог. Харин эмний үйлчлэгээ гарахаар дахиад л өвдөнө. Сүүлийн үед хүмүүс зөвхөн эмэнд л найддаг болсон. Гэтэл цаад шалтгаан засагдаагүй бол дахиад өвддөг. Тэгэхээр үнтэй эм тарианд мөнгө зарахгүйгээр эрүүлжих боломжтой гэдгийг тус төвийн мэргэжилтнүүд онцолж байлаа. Нурууны эмчилгээнд шаардлагатай нэг 2 дасгалыг нэг бүх хүнд заахыг л хүсэж байна л да. Бүх хүнийг мэддэг байгаасаа хийдэг байгаасаа гэл одоо бүгдийг эмгүй эмчилгээнд хамруулж эмийн бус аргаар одоо яаж эрүүлэдгийг гэдгийг бүх хүнд ойлгуулахыг л хүсэж байна. Энийгээ зорилттой болгож л ажиллаж байна. Амьдралын буруу хэвшил хөдөлгөөний дутагдлаас үүдэж арцаг нуруунд гажилт үүсдэг. За тэгвэл арцаг нурууны бариацлаар мэрэгшсэн минь доршгой арцаг нурууны бариацлалын төвийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ онцлон танилцууллаа. За тус төвийн хувьд 5 дугаар сургуулийн баруун хойдол байрлаж байгаа гэдгийг дуулах гатаатай байна. Баялаг текстийг дэмжин нэвтрүүлэлтэд хамтаас үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай үзэгчтэй. Ойрд цагаагаар ирс хүтэрч ханиадны дэгдэлт чигслээ. Үүнтэй холбоотой би танд ханиадны талаарх зөвлөмжийг хүргэж байна. Ханиад нь 200 гаруй төрлийн вирусээр үүсгэгддэг. Ихэнх тохиолдолд гар, агаар цэцлийн замаар халдварладаг бөгөөд нус гоожих, хамар битүүрэх,
хоолоо өвдөх, бие зараах, ханиалгах, зарим тохиолдолд толгой өвдөх, бөөлжих, суулгах зэрэг шинж тэмдгүүдээр илэрдэг. Эдгээр шинж тэмдэг 3-аас 10 хоног үргэлжилдэг. Ханиадыг илгээхэд антибиотик эмчилгээ ямар ч үр дүн үзүүлдэггүй. Антибиотик бол бактери, мянгаар үүсгэгдсэн өвчнийг эмчлэхэд хэрэглэгддэг. Ханиадны вирусыг устгах эмчилгээ юм гэж байхгүй. Эмчилгээний гол арга бол вирусын эсрэг биеийнхээ дархлаагаар тэмцэх явдал юм. Ханиад нь халуун бүлээн, саримжтай шүл, айсны шүүс, аарцуух, чанарлаг битмилэг, хоол хүнс хэрэглэх нь дархлааг дэмжиж төдий чинээгээр вирусын эсрэг тэмцэх чадварыг бий махбодод өгдөг байна. Мөн дулаан хувцастаж даахгүй байх, ханиадаа бусдад тараахгүй тулд маск зүүх, энгийн дэглэм баримтлах хэрэгтэй. Эмийн эмчилгээнд шинж тэмдгийн эсрэг эмчилгээ буюу ханиалга дарах, цэр ховхлох, халуун бууруулах, дархлаа сайжруулах бэлтгэлүүдийг хэрэглэх хэрэгтэй. Гэрээр эмчлэх гэж оролдоод 7 хоногийн турш шинж тэмдэг байлаагүй тохиолдолд бөөлжих, суулгах гэх зэрэг шинж тэмдгүүд ангилахгүй утсан тохиолдол. Таны хоолой өвдөх эсвэл 38 градусаас дээш халуурч эхэлсэн бол эмчит хандах хэрэгтэй. Доктор Протой хамтдаа байсан баярлалаа. Дэлхийн өндөр хөгжилтэй улс орны хөгжлийг гагцхүү инженерүүд эрдэмтэд тодорхойлж чиглүүлдэг. Дэлхийд дахинд техник технологи асар хурдцтай хөгжиж байгаа. Мэдээлэл технологийн эрен зүйнд манай улс өсвөр залуу үеийнхэн хүүхэд багчуудад багаас нь техникийн боловсрал мэдлэг олгох хэрэгцээ шаардлага байсаар байна. Тэгвэл дэлхийд нэртэй шилдэг Монгол инженерүүдийг бий болгоход үнэтэй хувь нэмэр оруулж яваа Unimat Education компаниг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Шинжлэх ухааны бейстэй лаборатори болох сонирхолтой. Тэгээд энэ шинжлэх ухаан, техник, инженер энэ STEM хөтөлбөрийг илүү их өргөжүүлэх, илүү дэлгэрүүлэх, тэгээд олон нийт болон оюутан залуусад илүү хүргэх. Тэгээд тэдний сонирхлыг илүү энэ салбар руу татаж оруулах. За тэгээ ер нь бол бидэрт бол бүтээлч иргэд төрөглөх ерөн зорилго байгаа. Монгол Улсын боловсролын салбарын технологийн сургалтад дэвшилт гаргах, шинжилэл хийх зорилгоор тус компани ерөнхий боловсролын сургуулиуд, техник технологийн коллежууд, техникийн мэргэжлийн их сургуулиудын сургалтын хөтөлбөрт Unimat бүтээлч машиныг нэвтрүүлэх болжээ. Оюутан сурагчдын шинжлэх ухаан, электроник мэдлэг боловсрол, ур чадварт нь томоохон хөрөнгө оруулалт хийх гэсэн тэдний зорилго амжилттай хэрэгцээр за өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 300 гаруй сургуулиудад Unimat боловсролыг нэвтрүүлсэн байна. Боловсролын яамнаас батлагдсан цөм хөтөлбөрийн хүрээнд сүүлийн 11-12 дугаар ангиудад ингээд сонгон маркаар хүүхдүүд технологийн хичээл ч юм уу янз бүрийн хичээлүүдийг ингээд наривчлсан ингээд сонгох боломжтой болсон. Тэр чиглэлээр зарим сургуулиуд өөрсдөө илүү инженерийн мэдлэг олох сургууль ч гэдэг юм уу математикаар гүнзгийрсэн гэдэг юм уу те янз бүрээр ингээд өөрсдөө томчсон байдаг. Энэ хүрээнд бид нар яг тусгаалan хөтөлбөрүүдийн зохиож өгдөг гэсэн. Тэгэхээр тухайн мэдээж сургуулийнх нь өөрсдийнх нь сонирхол, бодлого, зорилгын хүрээнд нь хөтөлбөрүүд орж ирдэг гэсэн үг. Unimat Education компани хамт олон зохион бүтээгч болох хүсэлтэй хүүхэд багчуудад зориулан клуб үйл ажиллагааг тогтмол явуулж байна. За ингэхдээ шинжлэх ухаан, технологи, инженер, математикийн цогц боловсролыг дэлхийн хэрэглээнд хурдцтай нэвтэрч байгаа хамгийн сүүлийн үед тоног төхөөрөмжтөөр тулгуурлан тухайн хүүхдүүдэд сонирхолтой шинэлэг аргаар хүргэдгээрээ давуу талтай. Энд тухайн хүүхэд сэтгэн бодсон санааныхаа зав үүрийг гаргахаас эхлээд яаж хөдөлгөөнд оруулах гээд техник технологийн боловсролыг илүү бодитоор олж авдаг юм. За манай дугуйлан бол 8 наснаас дээш хүүхэд эмэгтэй эмэгтэй хүүхдүүд сууламжтай. Манай дугуйланд одоо эсэж олсон хүүхдүүд бол 3 үе шаттайгаас уулздаг. Эхний үе шат нь бол энэ машинууд дээр одоо чөлөөтэй сайн ажил сурахын тулд ийм амтны дүрснүүд хийж эхэлдэг. Эхэлдэг байгаа. Одоо жишээл энэ хүүхдийн дээр үлдэх тоглоомч гэнэ. Ийм дүрснүүдээ маш нарийн сайн хэмжээгээр нь хийж сурсныхаа дараа 2 дахь шатны хөдөлгөөнд автомат тоглоомод хийдэг байгаа.
жишээл одоо мөргөлдөж байгаа арга их хэмжээнд тэргээр одоо хүмүүсийн автомат тоглоомод бас байна. Тэрнийхээ энэ шатаа дуусныхаа дараа өшөө механик энгийн цахилгаан схем болсон ийм тоглоомод хийх боломжтой. Зөвхөн энгийн тоглоомуудаа бол харьцангуй техник хэрэглэгдэх механизмуудыг ашигласан навигчил хэмжээ дамжаа маш шаардсан ийм хүүхдийн сэтгүү хөгжүүлэлт нэлээд энэ тустай ийм тоглоомод байдаг. Мэдээж цахилгаан хэлхээний хичээлүүдийг үзэж байгаа судалж байгаа учраас одоо юу гэдэг сүүлийн үеийн одоо электрон цахилгаан тоног төхөөрөмжүүд эдгээртэй одоо харьцаж сурах тийм ээ. Тэгээ одоо юу гэдэг энд байгаа хэлхээнүүдэд бүх юмыг нь бол хүүхдүүд өөрсдөө ухсраад тийм ээ. Тэгэхээр энд нөгөө сургалт явж байгаа учраас эхлээд цаасан дээр эсгийн зургийн зурдаг дараа нөгөө snap circuits гэдэг манай одоо энэ хичээлийн одоо хамгийн одоо нэг хийгэж байгаа хэлхээ байгаа л та. Энэ хэлхээн дээр нөгөө зурсан хэлхээгээ эхлээд өөртөө ухсарч үзүүлээд тэгээд ажиллаж явах юм бол яг нь дараагийн одоо биет бүтээл болгоод одоо энэ машинаа ухсардаг хичээний. Миниматын машин дээр модоор хийсэн одоо деталь болоод нөгөө хийцүүдийг энэ одоо хөлөг тасраа цахилгаан хэлхээг нь ухсраа тэгээд тэрийг хөдөлгөөх өдөрдох одоо тийм яг одоо тэгсвэл энэ бол бас яг нөгөө модоор хийгээд тэгээд яг энэ одоо цахилгаан хэлхээг нь бол одоо яг энэ Юномат хөтөлбөр маань өөрөө онцлог нь гэх юм бол физик, science гэж шинжлэх ухааны буюу хими анги те хими биологи анги гэдэг байгаа. Тэгээд зураг хөдөлмөрийн анги, тэгээд технологийн анги, за тэгээд бас математикийн хичээлийг ингээд энэ 5 хичээлийг хамтд нь интеграцлаад хөтөлбөртөө оруулах боломжтойгоор маш онцлог байдаг. Яагаад гэвэл одоо манай төхөөрөмжүүд дээр тодорхой хэмжээний бүтээл хийхийн тулд эхлээд хүүхэд зураг зурж байгаа. Зураг нь зөв байна уу, үгүй байна уу те? Яг тэр зургийнхаа дагуу тэр бүтээлээ хийхэд одоо хийж байгаа бүтээл нь ажиллах уу, ажиллахгүй юу гэдэг чинь бас нэлээд нарийн техник хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр ингээд айгүй олон төрлийн ингээд чадварыг нь сорж байгаа гэсэн үг л дээ те. Австри улсад бүтээгдсэн Юномат гэх аюулгүй ажиллагааг хангасан олон үйлдэлтэй бага урын технологийн тоног төхөөрөмж нь үйлдвэрийн том хэмжээтэй токер, өрөм, хөрөө, фризер, точил гэх мэт суурь машинуудыг ширээний болгон жижигрүүлж бага насны хүүхдүүд болон эхлэн суралцагчдад зориулсан үйлдвэрлэсэн бүтээлч машин юм а. Сүүлийн 10-аад жил Европ, Хойд Америк, Азийн улсуудын ерөнхий боловсрол болон ихтэй сургуулиудын технологийн хичээлд маш түлхүү хэрэглэгдэж тэр тусмаа боловсролын системд нь нэвтрэх болжээ. Харин энэхүү дэлхийн боловсролыг Юномат Education компани их орондоо нутагшуулж шинжлэх ухаан техникийн боловсролыг олон улсын түвшинд хөгжүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм а. Юномат төхөөрөмжүүдийг ер нь ашигласнаар хүүхдүүд сэтгэн бодох чадвар нь илүү хөгжиж байгаа, зохион бүтээгч авьяас нь илүү нээгддэг. Тэрнээс хамгийн гол нь хүүхэд хоёр гараараа маш сайн юм зохиож бүтээх юм ажиллагаа сурдаг. Тэгээд мөн биедан болон баг хамт олноор ажиллах чадвартай болдог. Тэгээд хамгийн гол нь зүгээр практикаас гадна юм практик дээр суурилсан юм илүү хийх боломжууд гардаг. Ихэнхдээ сургуулиуд дээр болохоор айгүй онлайн түвшинд илүү их заадаг бол Юномат хөтөлбөрийг хэрэгжүүлснээр практик дээр хүүхдүүд өөрөө гараараа юмыг зохион бүтээх, урлах, за бүр явандаа ингээд робот электроникжуулах, ингээд конструкт бүтцээс электроник бүтц рүү ингэж хувьсаж оруулах гэх мэт маш олон юм шат амжилттай хөтөлбөрүүдийн ачаар зохион бүтээгч за Монголын ирээдүйн шилдэг инженерүүд ч болж төрөх боломжтой болж байгаа. Гаргасан зургийнхаа дагуу машин дээр ажиллаад өөрсдөө гараар ингээд юм аагээд хийсэн юм хөдлөөд яваад энэ төр хэрэгцээгүүдүүд их оромтой баяртай байт юм л да. Одоо манай энэхүү улсын сургуулиуд чинь голцууд бүр дээр үе Оросын том тоног хөрөмжтэй ганц хайхын тоног хөрөмж байдаг. Тэгээ хүүхдүүдтэй хичээл ороход нь голцууд нэг ном уулуулдаг. Номон дээр одоо суугч дээр дидэр сэтгүү хуул гэдэг юм. Эсвэл жижигхэн зураг зурулдаг. Тэгээд хүүхдүүд бол яг үнэндээ жимнээс бол технологи хичээл дээр ойлгохтой боловсрол болж чадахгүй байгаа л гэж бодод байгаа юм да. Тэгээ бид нар болохоор тэр байдлыг багцсан засах зорилготой. Би энэ гахаг гэсэн энэ гахаг их гоё байсан. Энэ төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэгээд бас
гахаага ирж суусныгаа дараа өөрөө үзэн тэгээд гоё болсон байна уу гэдсэн харна. Хамгийн гоё нөгөө төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэр нь их гоё байдаг. Энд ч тэгээд маш их зүйлс сурна, мэднэ. Тэгээд бас гарын эвдүүтэй болно. Их гоё. Та нарыг гэхгүй байгаа бас өөртөө ирж бас өөртөө ажиллаж болно төхөөрөмжн дээр нь. Тэр гоё байдгийг та нар бас өөртөө мэдэрээ. Намайг Атганбаатарын Андин гэдэг би 47 дугаар сургуулийн 4-ийн ангид сурдаг. Сармагчин өнөг тэгээ үсээрээ дамжлаг хөөхөд энийг хийхэд хэцүүлдэг. Энэ дугаарыг би 2 хоног явсан. Миний хийсэн зүйл бол институтээр бас сансын үлээ хийсэн. Олон юм хийдэг. Тэгээ бас электрон амдаар ажилладаг нь илүү гоё. Найзуудаа манай дуунд нэрээрээ. Монгол улсынхаа хөгжилд хувь нэмэр оруулах чадвартай, бодит боловсралтай хүмүүс асар их хэрэгтэй байгаа энэ үед тэднийг бага наснаас нь бэлтгэх их улсад гар бие оролцож яваа Unimat Education компаниг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгчдэд онцлон танилцууллаа. Хэрэв үзэгч та Unimat боловсролын талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 95 95 10 68 89 18 01 дугаар утсуудаар тодруулах боломжтой. Үзэгчдээ баялаг бүтээгчдийн хэмжээ нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараа бид эрүүл мэндийн салбарт баялаг бүтээгч ганцхан эмнэлэг дээрээс бэлтгэж байна. За ганцхан эмнэлгийн маань хувьд уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргыг Европ эмчилгээтэй хослуулан хүргэдгээрээ давуу талтай байгаа юм а. Ингээд ганцхан эмнэлэг үйл ажиллагаатай хамтдаа танилццгаая. Хүн амынхаа эрүүлэнхийн манаанд сүүлийн 8 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ганцхан эмнэлгийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Баян хонгор аймгаас үйл ажиллагаагаа эхлүүлсэн эдний хамт олон 2015 онд Улаанбаатар хотод анхны салбараа нээсэн бол үйл ажиллагаагаа өргөжүүлэн нийслэлдэх 2 дахь салбараа ийхүү аль биесээр нээж байна. Ганцхан эмнэлгийн эхний салбар 15 ортогоор үйл ажиллагаагаа явуулж байгаа бол 2 дахь салбар 50-60 хүнийг хэвтэн эмчлэх хүчин чадалтай. Одоо тус эмнэлэгт уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргаар нуруу, нугас, дотор, үе мөчний өвчнөр ангаахаас гадна мэдрэл, харшил, хүүхэд эмэгтэйчүүд гэсэн 5 чиглэлээр эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Уламжлалт болон мэдрэлийн чиглэлээр болцсон эмчилгээ ажиллагаа хийгдэж байна. За энэ дунд болохоор үе мөч, нуруу нугасны суул, нурууны гэмтэл, харалтын дараах нөхөн сэргээл, мөн дотор 506 сар хэрэгтний эмчилгээ ажиллагаа хийж байгаа. Яг уламжлалт ангаах ухааны бүхэл зохицын онол буюу одоо хүний биеийг яг ямар нэгэн байдлаар нурууны өвчний дангаар нэмжлэхгүйгээр бүхэл биеэр зохицохын дэм бүх цөөрөөр нэмжлэхээр онцлогтой байгаа. Тэгээ уламжлал бол Европ хэмжлэгийг хавсарч хэмжилж байна. Тэгээ нурууны цагаан судлуудаар хавсарч одоо бүх дотор хэрэгтнийг хэмжилтэйгээр бас маш их давуу талтай. Монгол улсад 100 мянган хүн амт жил бүр 290 хүн шинээр харвалтад өртөн. Үүнээс болж жил бүр 49 хүн нас орж Монгол улс дэлхийд өндөр харвалттай орны тоонд багтах болсон. Гэтэл харвалтад хүрэгдэд эрсдэлт хүчин зүйл нас орж байгаа хүний тоогоор дэлхийд дээгүүр бичигдэж байгаа манай улсад харвалтын дараах эмчилгээ үзүүлдэг газрууд хүрэлцээгүй байдгийг албаны хүмүүс хэлдэг юм а. Тэгвэл тулгамдаад байгаа харвалтын дараах эмчилгээ үйлчилгээгч ганцхан эмнэлэг цогцоор нь үзүүлж байна. Харвалтын дараах саас ажилтыг тус эмнэлгийн мэргэжсэн эмч нар тусгайсан эмчилгээ төлөвлөн цогц үйлчилгээ үзүүлдэг бөгөөд эмчилгээний үр дүнд хөл дээр нь босгосон 100 үйлчлүүлэгчид байдгийг ч энд дуртах нь зөв хэрэг юм а. Монголд яг зөнхлөд байгаа үйлчлэх юм бол одоо энэ харуулт байна. Нэг номерын асуудал нэлээ харуулт. Тэгээ манайх бол яг тэр харуултад зориулаад бүр тусгай 15 орто тасаг нийцсэн байгаа. Зөвхөн тэр харуултаар дагнаж уламжлалт хэмжлэгээ хийдэг. Харуулт болон харуултын дараах үлдэж саа саажууд болон гурвалсан мэдрэлийн өрөөсөл мөн 5 цул 6 сав эрхтний хууч архаг өвчнүүдийг бас онцлон эмчилж байгаа. За сүүлийн үед тархины судасны найрсал толгой өвдөлтөнд удаан хугацаагаар өвчин амдаах эмх хэрэглэснээс
мөн одоо тархинд буюу судасны шимт хичээлийн дутагдал, за хүзүү нурууны булчингийн чангарлаас үүдэн, за тархины судасанд болохоор одоо саг гэх хэлбэр буюу судасны бөглөрлийн харуулт одоо сүүлийн үед залуучуудад маш илүү тохиолдож байна. За харуултын дараах шимэгдэл эмчилгээ хийгдснээс хойш 5-аас 10 хоногийн хугацаанд яаралтай нөхөн сэргээх эмчилгээг болоод хийх шаардлагатай байдаг. За ингэснээр за эд эсийн маань нөхөн сэргээх процесс бол маш хурдан байдаг. За манайх бол ерөнхийдөө уламжлалт эмчилгээ, за Европ эмчилгээг бол хавсарч хийдэг байгаа. За дээрэс нь хануур хорхоо эмчилгээг бол бас давхар хийгдэж байгаа. За хануур хорхоо маань өөрөөсөө гивидин, гиалуродаза, холин экстраза гэсэн үндсэн 3 ферментийг бол ялгаруулдаг байгаа. За энэ фермент маань хүний биед байх 150 гаруй дааврыг бол идэвхжүүлж өгснөөр төвийн болон захын судасны цусан хангамжийг сайжруулах, мөн бодисын солилцоог бол маш сайн эрчимжүүлж өгдөг байгаа. Нуруу нугас, үе мөч дотор мэдрэл болоод харуултын дараах нөхөн сэргээх эмчилгээгээрээ ганцхан эмнэлэг хэдийн танигджээ. Ингэхдээ уламжлалт эмчилгээг физик эмчилгээтэй хослуулан орчин үеийн дэвшилтэд тоногдох хөрөмжийг эмчилгээ оншилгоонд ашигладагаараа даваа талтай. Өдгөө тус эмнэлэгт хэвтэн эмчлүүлэн эрүүл сарвал болсон үйлчлүүлэгчид ч олон байгаа юм а. Нодлон биедээ үнэхээр хүний гарт хэцүү ирсэн, их хүнд ирсэн. Өстой хүнд ирсэн. Энэ хүүхэд намайг их сайхан болгож өгсөн. Би их баярлдаг эмээ чинь. Одоо эдний үйлчлэгээ яг одоо харьцаач манай ганц улсын эмчийн харьцаа үйлчлэгээр үнэн сайхан шүү. Энэ онд одоо улмал их сайхан ажлууд нь бадарч энэ хүүхдэх гоё яваасаа ерөөцөндөө эмчтэй их баярлж байна нэмээ. Захныг болоод ирсэн. Тэгээ одоо энэ 20 онд ч юм уу 25 хоног болж байна нийт. Одоо 5 хоног тах. Одоо дахиад 10 хоног хэвтэн. 4 мөчнөөс болорсон. Нийтээ 6 сар болж байгаа. Одоо эмчилгээний Таны үрдүүд янз бүр гоё эмчилж байна. Манай эмчний үрсээ баярлж байна. Мэдэгдэж л энэ одоо гар хөл хөдөлдөг байсан хөдөлж байна. Хоолунд найрт иддэг байсан хоолунд орж байна. Царай зүсмсүн цайхан засарж байна одоо бол. Ганцхан эмнэлэг нь уламжлалт анагаа ухааны 5 дэлхийн аргаар эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. За үүнд ган болон мөнгөн зүү, цахилгаан зүү, хануур, самсаруул, шарлага, бөмб, төөн засал, халуун чөлөө, давсан халуун жин засал, эмчилгээний цэгэн барай, арх сүү, сүүлэн тостой бүтэн биеийн барай зэрэг уламжлалт эмчилгээг үйлчлүүлэгчтэй хүргэсээр байна. 3 дугаар тасагт маань ерөнхийдөө нурууны суулттай, нурууны усны гэмтэлтэй, 2 хөл галууга бадардаг, хүзүү толгойн өвдөлттэй, нойр гүйдэлтэй хүмүүс ерөнхийдөө хэвтэ эмчлүүлдэг. Тэгээ бас хаалгааны залттай хүмүүс ерөнхийдөө сүүлийн үед аягүй их ирж хэвтэ эмчлүүлж байна. Эмчилгээндээ ерөнхийдөө уламжлалт болон Европ эмчилгээг хавсран явагдаж байгаа. Уламжлалт эмчилгээндээ болохоор барай засал, бомб, төөнөр, шарлага, татлага, тэгээ ган зүү, мөнгөн зүү зэрэг эмчилгээнүүд явагдаж байна. Европ эмчилгээдээ болохоор тусал эм тариа нөө мэдрэлийн эдисийг сэргээх тусал эм тарианууд ерөнхийдөө явагдаж байгаа. Тэгээд сэр болон их биеийн ясны хугарал байхгүй бол манайд ерөнхийдөө ирж хэвтэ эмчлүүлж болно. Ганцхан эмнэлгийн жилдээ 1000 хүнийг онцлон зөвлөгөө өгч, жилд дунджаар 600-аас 700 орчим хүнийг хэвтүүлэн эмчилдэг байсан бол өдгөө тус эмнэлгийн үйл ажиллагаа өргөжин хүчин чадал нь 3 дахин нэмэгджээ. Үйл ажиллагаа нь өргөжин дэлхийн хэрээр үйлчлүүлэгчдэд үзүүлэх эмчилгээ оршилгооныхоо нэр төрлийг ч нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм. Яг сүүлийн үед одоо энэ нурууны усны суулт одоо яг нөгөө хүнд зогсоо сумгаа ажилладаг хүмүүс ерөөсөн нурууны морилт суулт одоо дискний зүлхийлтийг тавиулдаг кентро массажууд маш их болсон байгаа. Уламжлалт яг хүний гар болгоомыг маш хамгийн сайн массажлдаг байгаа яг маш сайн мэдэрч тэрүүн дээр хавсраад бас энэ Европ одоо кентро массажны цахилгаан аппаратуудыг маш сайн нэмж өгсөн байгаа. Тэр аппаратууд зөвхөн массаж цахилгаан массаж хийхээс гадна давхар температурын туяаны улаан туяагаар шаарж ямар нэг арьсны зүйлийг өөрчлөлт бас давхар дарж өгдөг. Тийм онцлогтой аппаратууд маш ирсэн байгаа. За мөн харуултын дараах нөхөн сэргээлтийн тал дээр хэм бол яг дөрвөн өчнөөс зэрэг одоо тогоор зохиж төв мэдрэлрээс худалдаж өгч дөрвөн өчний одоо саас аашилтыг маш хурдан арилгах дамаа тэр тусмаас шин сэргээс харуулттай хүмүүсийг маш хурдан сэргээх тийм аппаратууд нэмэлтээр оруулж ирсэн. За манай шинжилгээнүүд бол ерөнхийдөө цус шинсээр авж байгаа шинжилгээнүүд бол бүгдийг нь авч байна. Мөн сүүлийн эхо аппаратууд хатаар одоо хэвлийн болон зүрх бусад бомбоор болчихгоо эхо аппарат эхо шинжилгээнд хийгдэж байгаа. За манай лаборатори нь бол 2012 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Одоогийн байдлаар 8 төрлийн шинжилгээг хийж үйлчилж байгаа. За манай лабораторийн гол зорилго бол үйлчлүүлэгчтэй чанарын өндөр түвшинд шаардлага хангасан тийм бодит үнэн зөв шинжилгээгээр үйлчлэх. За
зорилготой ажиллаж байгаа. Ганцхан эмнэлгийн ингэж лабораторийн шинжилгээ авдаг болсноор эрүүл мэндийн тусламж үйлчилгээг нэг дороос нь цогцоор нь авдаг тийм боломжтой болж байна. Эрүүл мэндийн салбарт олон жил ажилласан, дадлага туршлагатай хамт олноор бага бүрдүүлсэн ганц зүй эмнэлгийн хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. Хэр үзэгчтэй ганц зүй эмнэлгийн талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 99 series 5584 99-т 23 32 дугаар утсаар холбогдох боломжтой. Эрүүл мэндийн саруу тухайн машин. Сэмэнэ монголчуудаа намайг жанар гэдэг. Миний хувьд 1998 оноос хойш энерги эмчилгээ үйлчилгээ хийж хүмүүсийн зам мөрийг засч ирсэн. 2017 оны 3 сард Монгол улсад хүрэлцэн ирсэн байгаа. За ирсэн даруйда Баян Улгийн аймаг болон Баруун аймгийн ард түмэндээ өөрийнхөө мэддэг чаддаг зүйлээрээ тусалж энергиэр эмчилгээ үйлчилгээ засал зэргийг хийгээд байна. Танаа улсад ирэх болсон шалтгаан гэвэл Аравт Монголоос маш олон жуулчид очдог. Тэр үед Үзбен гэдэг Монголын иргэн намайг энергиэр засал хийдэг гэдгийг мэдээд Монголд очихыг хүссэн. Монголын маань ард түмэнд энэхүү эмчилгээ үйлчилгээгээ үзүүлээч гэдэг саналыг тавьсан юм. Тэгээд л Монгол орныг зорин ирээд байна. Миний хувьд маш олон орнуудад очиж байсан, надад бурхан тэнгэрээс заяасан энерги хүч болоод өөрийнхөө биед байдаг мэдрэмжээрээ бусдад эмчилгээ хийж зам мөрийг нь засдаг гэж тайлбарлаж болно. Өөрийнхөө чаддаг бүхнээрээ хүмүүс тусалж энэ маань ч олонний талархлыг хүлээж байгаа. Аравт гэхэд олон сар байрлаж хүмүүсийг эмчилсэн, за мөн Москва, Турк хамгийн сүүлдэл гэхэд Солонгост урилгаар ажиллаад ирсэн. Миний хийдэг гол зүйл бол өнөөдрийн нийгмийн ороо бусгай үед хүмүүсийн ажил үйлс нь бүтэхгүй, амьдрал зам мөрөө олохгүй байгаа. Эрүүл мэндэд нь асуудал үүссэн гэд энэ бүгдийг би өөрийн биед байдаг энергийн хүч мэдрэмжээр эмчилж зам мөрийг нь засч байна. Надад хандсан хүмүүсийг харцаагаан хил амнаас хамгаалах, ажил үйлс бүтэхгүй байгаа бол зан зүгийг нь зааж өгөх зэргээр олон зүг ядарсан зүдэрсэн өвцөн шаналсан хүмүүст тусалж байна. За үүндээ ч миний хувьд маш их баяртай явдаг. Оцсон газар бүр маань амсайтай хүндэтгэлтэй хүлээж авдагт нь талархдаг. За энэ бол нэг ёсондоо би хүмүүст буян үлдэж байна гэж өөрийгөө дүгнэдэг юм а. Миний энэ бүх энергийн хүч мэдрэмж өвдөөцөөс өвлөгдөж ирсэн гэж хэлж болно. За энийх энерги хүчийг би аав ээж хоёр талаасаа өвлөж авсан. Манай аавын аавал гэхэд мундаг отож хүн байсан. За тухайн үедээ маш олон хүнд буян үлдэж явсан гэж ярьдаг. Намайг жоохон байхад миний аав нас барсан. Нас барахынхаа өмнө энэ охин хүнд буян үлддэг ирээдүйд их энерги хүчтэй хүн болно гэж хэлсэн байдаг юм. Аавын маань хэлсэн тэр буян, тэр их эрч хүч авьяас бэлэг надад заяасан юм болов уу гэж боддог. За одоо ингээд аавхаа хэлсэн гэрээслэл ёсоор олон хүмүүст буян үлдэж өөрийнхөө чаддаг бүхнийг хийж явна. Хэлсэн ярьсан болгон маань хүмүүсийн амьдралд тус болж ажил үйлс нь өөдрөг бүтэмжтэй байдагт нь би баярлаж явдаг та. Миний хувьд Бурхны судраг Куран судраг гол гарын авалгаа болгодог. Куран судрагт бичснээр нүглийг арилгах, буйныг авжуулах талаар олон зүйлийг бичсэн байдаг. Тэр сургаал номлолыг их сурвалжаа болгон барьдаг. Хүмүүс над дээр ирээд үзүүлэхэд би тухайн хүний нэр болоод төрсэн жилийг нь асуудаг. За ингээд л тухайн хүний бүх зүйл надад тодорхой харагддаг. Хамгийн ихэнд тухайн хүний биед байгаа бүх хар энергийг биеэс нь цэвэрлэж, дараагийн шатанд тухайн хүний зам мөрийг нь засах тухай хэлж ярьдаг. Хэрв тухайн хүн өөрөө ирэх боломжгүй бол ах トゥ хамаатан садан зургийг авч ирээд засал хийх боломжтой. Өнөөдрийн нийгэмд архи их уудаг хүмүүс архинаас болж ажил амьдралаа алцаар байна. Архины амралтай хүмүүс над дээр маш их ирж байгаа. Эдгээр хүмүүс засал хийгээд тодорхой хугацааны дараа архинаас гаргаж байгааг хэлмээр байна. Зарим нэгэн сарын дараа гарсан байхад 2-3 хоногийн дараач архийг бүр мөс орхисон тохиолдол байна. За харин зарим хүмүүс тухайн хүний онцлогч юм уу 2-3 сар цаашлаад жилийн дараа архийг бүрэн хайж чаддаг. Ийм хүмүүс надад эргэж ирээд би архиухаа болсон баярлаа гэд талархлаа илэрхийлдэг. Өнөөдрийн нийгэмд хүн болгонд байдаг олон асуудлууд байна. За жишээлбэл гэр бүлийн амьдрал, гэр бүл салалт, үйл ойлголцод гээд банкны зээлнэсч болж хүмүүс маш их дарамтанд орсон харагддаг. Энэ бүхнийг би ганц Куран судраа бариад энэ бүх хүнд байдлаас нь гаргаж чадна.
Хүмүүс өөрийнхөө цаашдын зам мөрөө яаж залах, бизнесийн үйл ажиллагаагаа хэрхэн өргөжлүүлэх гэдгийг би биш, энэ чигтээ Куран судар тэгээд миний биед байдаг энерги надад тусалдаг. Одоо миний үйлчлүүлэгчдийн дунд банкирууд, олонний танил, нэр нөлөө бүхий хүмүүс их ирдэг. Тэр хүн болгонд би цаашдын зам мөрийг нь зааж өгч тухайн хүндрэлээс нь гарч олон зуун гэр бүлийг амьдралтай холбож зээлийн асуудал, мөнгөний асуудалд нь ч тусалж байна. Монгол улсад ирсэн даруйдаа ховдод 50 хоног эмчилгээ хийсэн байгаа. За тэгэхэд ээж нь архины хамааралтай 10 сартай хараагүй хүүхэд байсан. Хүүхэд нь огт хараагүй байсан бөгөөд би энэ Куран судрынхаа хүчээр тэр хүүхдэд эмчилгээ хийсэн байгаа. За хүүхэд маань эмчилгээний явцад бүрэн хараа орсон. За мөн ховдод даралт харгасан хүн байсан. Ямар ч эмчилгээгүй болчихсон гэд надад хандсан. Тэр хүнд эмчилгээ хийсний үр дүнд тухайн хүн маань хөл дээрээ босоод одоо алхаж байна. Мөн хүүхэд гаргаж чаддаггүй өрийн зулаа өнөрлөж чадахгүй байгаа хүмүүс ч надад ихээр ханддаг юм а. За энэ мэтчлэн эмчилгээ удаан шаардлагатай зам мөр нь уягдчихсан, амьдрал нь урагшилгаа байсан хүнд хүмүүс надад ханддаг. За тэр хүмүүсийг болдог бол замыг нь заагаад өгөх юмсан, засал хийгээд өгөх юмсан гэж бодсны үндсэн дээр эмчилгээний хоногийг уртасгах тохиолдол олон байдаг юм а. За миний хувьд Улаанбаатарт 5 сард ирсэн. За ингээд над дээр маш олон хүмүүс ирж байна. Өдөрт 24 цагаарч ажиллах тохиолдол гарсаар байгаа. Тэгэхээр монголчуудын амьдрал хүнд байдалд орсон байгаа нь харагдаж байгаа юм. За эдгээр хүмүүстэй хийсэн заслынхаа үр дүнг үзэх, нэгэнт хийсэн үйлчилгээгээ дуусгах гээд тодорхой хугацаа заахгүй эмчилгээ үйлчилгээгээ үзүүлж байна. Монголд ирээд ажилласан энэ хугацаанд над дээр ирж байгаа хүмүүсийн бараг 90% нь архинаас хамааралтай гэж ирдэг. Архинаас болж амьдрал нь сүйдсэн, ажил үйлс нь бүтгээ байсан. Өөр хүүхэд өнчирсэн зэргээс харахад монголчуудын хувьд муу мухай бүхний илэрхийлэл нь архин байна гэсэн дүгнэлтэнд хүрч байна. Гэхдээ монголчуудын хувьд маш их хүчрхэг хүмүүс шиг санагдсан. Юмыг ойлгох, хүлээж авах тал дээр миний очиж байсан бусад улс орнуудтай харьцуулахад онцгой чанар харагддаг. Би сайн хэлж мэдэхгүй. Маш их зоригтой шийдэмгий хийснээ хийдэг хүмүүс шиг санагдсан. Үүнийг над дээр ирж байгаа, үйлчлүүлж байгаа хүмүүсийн ярьж хэлж байгаа зүйлээс хүлээн авч байгаа урагшаа тэмүүлсэн би чадна гэсэн зоригоос нь харж олно. Үүнийг би Чингис хааны удамд монголчуудын ген цуснд нь байдаг болов уу гэж харсан. Мөн Монголын нийгэмд голдуу харцаа, хилам, атаа чөтөө их байгаа санагдсан. Сайн явж байгаа хүмүүсээ үздэггүй, сайн явж байгаа хүмүүсийн хөлтөнд тэг болдог. Эсвэргээрээ муу явж байгаа хүмүүстэй тусалдаггүй. Ой гутрал бүтэлгүй гэр бүл, үр хүүхэдгүй, нөхөр сүдэргүй 30-40 хүрсэн эмэгтэйчүүд их байдаг юм билээ. Энэ юутай холбоотой гэхээр нөгөө л архитектуртай холбоотой. Миний хувьд тийм олон хүний замыг заслаа. Одоо бол бүгд амжилттай, бүтэмжтэй байгаа нь монголчуудын тэр гент нь байдаг дайчин чанарт нь байгаа болов уу гэж бодож байна. За мөн Куран сударт маань байдаг судрын маань ичид оршиж байгааг ч хэлмээр байна. Куран судрын нэгэн адил монголчуудын хүндэлдэг буддийн шашны философч гэсэн байдаг баг. Хүмүүсийн ажил үйлс нь яагаад бүтдэггүй юм бэ гэхээр нэгдүгээр бие биедээ атаархсан атааж өтөө. Нэг нэгэндээ муу зүйлийг их сандаг. Гэтэл таны хийсэн энэ бүх муу зүйл эргээд өөрт нь муу зүйлийг хураагаад идэг гэдгийг мэддэггүй. Хар санаа хорлол атааж өтөө бусдад дандаа саад болдог. Бусдыг хорлох гэдэг муу юм сандаг хүмүүсийн бусдад хийсэн бүх хар муу зүйл нь өөрт нь эргээд ирдэг. Өөрийнх нь ажлыг урагшлуулдаггүй. Би үнийг ирсэн хүн бүрт хэлдэг. За ингээд хамгийн сүлд хэлэхэд таны дайсан жисэн тэр хүндээ дандаа сайн сайхан зүйлийг бодох хэрэгтэй. Эсвэргээрээ таны ботсон муу энерги бүр өөдөө хайсан чөлөө өөрийн толгой дээр гэдэг шиг зүйл болно. Үүнийг би санаагаараа хэлж байгаа юм биш. Үүнийг хэдэн зуун мянган жилийн түүхтэй бүхэл бүтэн Куран судар гэх шинжлэх ухаанаар хэлчихсэн байна. Ер нь хүмүүн гэдэг амтан өөрийнхөө амьдралаа сайн сайхан эхлэгээвэл ажил нь бүтэхгүй байсан ч өөр утгаараа барьж хүнд муу зүйл бодохгүй ариун замаар хүнлэг инэрэнгүй чанарыг эрхэмлэж чадвал ямар ч өөршөр ямар ч муу мухай зүйлээс зайлж чадна гэдгийг хэлмээр байна. Тиймээс ч Монголын ард түмэн энэ бүх зүйлийг мөрдлөг болгох хэрэгтэй. Дэлхийд 3 том шашин байна. За тэгвэл Куран сударт альва зүйлс зүсэг бишрэлтэй хандах хэрэгтэй гэж заасан байдаг. Бурхны судар